өмнөх entertainment үзүүлж байна. Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай, Түмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний гурван телевизтэй хамтран бэлгийн удирдлагын тооллын 17 дугаар жарны нөхөрсөг хэмээх шороо нохоо жилийн зуны дунд чармарын сарын шинийн 15-ны өлзөө учрал үүссэн энэ үлэг цан өдөр буюу 2018 дугаар оны 6 дугаар сарын 28-ны өдөр Сайн Уян аймгийн Мэргэн үний хөшөө буюу Сэлэн бүрний сав газарт орших Хөвсгөл аймгийн Аршаан сумнаас зохион байгуулагдсан аймгийн зүүн бүсийн хурдан мордын уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За буурал түүхийг өгүүлсэн Хоймор нутгийн Эмэртэй ард буян ишгийн 18 болсон Мэргэн үний домог дүрс болох аймгийн алдартай Тэрэн дөржин амар төвшин дэргүүнтэй Булган уул мөрний спорт уяачдын холбоо засаг даргын намын газартаагаа хамтран энэхүү уралдааныг өргөн дэлгэр сайхан зохион байгууллаа. За Атсын уудам хөндөй дөрөө зэнкэр нуур Дулаан хаан уулгээд одоо байгаль дүүхийн үзэсгэлэн бүрдэн тогтсон Аршаан нутаг гэдэг бол далайн түвшнөөс дэш 1200 м өндөр дөрвөлсөн их газрын сэрүүн ур амьсгалтай уул ус гүвээ толгод бүхээд хангээ тал хээр одоо зохицуулсан ийм одоо сайхан нутаг байгаа. За энэ нутгаас одоо улсын болоод Хөдөлмөрийн Баатар 7 төрөн гарсан байдгийн зэрэгцээ Эрдэмтэн мэргэд бол одоо олон төрөн гарсан байдаг. Ийм одоо алдартан гэв яднуудын өлгөө сайхан нутгаа. За өнөөдрийн энэ баяр цэнгэл наадмыг бол одоо улсын хурлын дэд дарга Лувсан цэрэнгийн анги хамгаалан улсын хурлын гишүүн эрчим хүчний тайд Дэлхтэй зэнкэр мөрөн спорт уяачдын холбооны дэргүүн Сэрэн бэлгийн даваа сүрэн барилга хөгжлийн төвийн дарга Тэрэн дөржин амар санаа. За бэлэг дууган компани захирал Тэрэн дөржин амар сайхан 10 жилч компани Монны Чико трейд компани захирал амар жаргалын Батэрдэн улаан хот компани захирал Тэрэн дөржин амар жаргал. За Хүрэл Баатарын тогмод Монгол Солонгосын хамтарсан политехникийн коллежийн захирал Хүрэл Баатарын цэгмэд Булган уул уяачдын холбооны дэргүүн аймгийн алдартай Тэрэн дөржин амар төвшин ханх цэнкэл компани захирал амар сайхны бэлгүүдээ Идэр жандман компани захирал Сэрэн Батын чимэд бовоо 3 дугаар үгийн малчин Цагааны Баатар. За мөн одоо 2 дугаар үгийн малчин Нямдөржин гандуулга Аршаан сумын засаг дарга давгийн өнөр болд нарын дэргүүтэй олон сайхан хүмүүс бол одоо дарвын сэтгэл зүрхэн зориулан ажиллаж өнөөдрийн хөл цэнгэл наадмыг хамтран зохион байгууллаа. За хөржилөө Хөвсгөл аймгийн Аршаан сумнаас зохион байгуулагдаж буй аймгийн зүүн бүсийн хурдан мордын уралдааны Азраг гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газраас үлэрсэн 50 гаруй хурдан яндас түмнэхүүд ийхүү гандургун туураараа газар өмбөрдөн өнөөдрийн хөл цэнгэл наадманд алтан доосон өргөж за өнгөн дээр юм бол одоо Хоймор нутгийнхаа нэрийг засгийн газрын бүсийн уралдаанд хоёрынтаа зурайдуулаад байгаа. Хөвсгөл аймгийн Аршаан сумын аймгийн алдартай яж Сэрэн дөржин амар төвшингийн 10 халтар азраг нь гарч ирээ хөтөллөө. Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдартай яж Жамсрангийн амбултын унган 10 халтар азраг одоо энэ хөл цэнгэл наадмын хурдан азрагны уралдааны өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа. Цаад талд нь одоо сайхан хонгор азраг гараад ирсэн аймгийн Аршаан сумын Сэнгэр дөржин хурдан хонгоролцсон газар гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За тав дээр яваад байгаа улаан хувцастай хүүхэдтэй сайхан хонгор азраг бол одоо Хөвсгөл аймгийн Аршаан сумын уяач хишиг жаргалын хурдан хонгор азраг гарч ирсэн байна. Тариалан сумын уяач хишиг жаргалын хурдан хонгор азраг гараад ирсэн уршилж байгаа. Хөвсгөл аймгийн их сумын уяач Сайн нэмийн хурдан загал азраг мөн одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ихяд наадлаар нь одоо сайхан хонгор азраг гарч ирсэн. За 10 халтрын цаадлаар одоо өнгөлж байгаа сайхан хонгор азраг бол одоо Булган аймгийн хотог өндөр сумын уяач Төр улсын хурдан хонгор азраг өнөөдрийн хөл цэнгэл наадмын хурдан азрагны уралдааныг хөшөөлдөж эхэллээ. За араас бол одоо Аршаан сумын Сэнгэр дөржин хурдан хонгор халдсан газраг араас орж ирж байгаа харагдаж байна. За хамгийн заадалт нь ахиад одоо сайхан зээл талдсан газраг уршлаад байгаа. Дорн аймгийн хурдан одоо Хөвсгөл аймгийн их сумын уяач Лав дөржин хурдан зээл талдсан газраг Аяргийн дөрвдөр гараад ирсэн байна. Тасарсан дөрвөн газрагны заадалт нь байгаа. Гарын хэдэн газрагных нь хамгийн ард талд Хөвсгөл аймгийн их сумын Сайн нэмийн хурдан загал газраг гараад ирсэн уршилж байна. Араас одоо Хөвсгөл аймгийн Тосон зэнгэл сумын Бат очрын хурдан хээр алга газраг мөн одоо гараад ирсэн бол ногоон дэжмнэтэй сайхан хээр газраг Тосон зэнгэл сумын Улан мэрийн хурдан Оодон алтар гэдэг газраг гарч ирсэн уршиллаа. За араас одоо ахиад сайхан хараалаг газраг гараад ирсэн Хөвсгөл аймгийн мөрөн сумын Нямдөржин хурдан хараалаг газраг мөн одоо дээгүрхэн сайхан гарч ирсэн уршиллаа. Энэ дундад одоо ногоон хувцастай хүүхэдтэй харсан хараалаг газраг бол одоо өнгөрсөн жил их сумын баяр цэнгэл наадманд түрүү мөнгөнд урдсан Хөвсгөл аймгийн их сумын аймгийн алдартай яач Нямдөржин бүрдөржин хурдан хараалаг орж ирсэн уршилж байгаа харагдлаа. За ингээд арын газрагнууд одоо эрчтэйхэн байгаа. Улаан өмдтэй хүүхэдтэй сайхан хонгор газраг нэлээ ойхон талаас орж ирсэн Аран аймгийн зэвсэрлэг сумын 50 мэрийн хурдан хонгор газраг орж ирлээ. Монгол улсын тод мандаа байж Бандган аймаг Сумын сүрэнгийн үеийн оногн атуу сумын наадманд 3 харигдсан юм одоо хурдан газраг энэ хэдэн газрагны хамгийн наадалд нь одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна.
За ингээд Аршаан сумнан зохион байгуулагдж буй аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны азарганы уралдааны Дунтхан буурин дээр шар хатган сахиустай сайхан хөрөнгө азраг гараад ирсэн Хөвсгөл аймгийн Досон зингэл сумыг ээж Сэвэн дэрчим мигмар дэрчим Монгол хөрөнгө гэдэг азраг гарч ирсэн уршилдаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн уулын сумын Эрдэнэгийн унган ад байгаа соёлондон бол одоо дарахад хурд уралдаан түрүү өмнө турдаж байсан хязаалан үрэ алаг эрдэнэ 90 жилийн үед айрагдж байсан юм одоо хурдан азраг байгаа. Энэ хэдэн азрагных нь өнгөн дээр хар алаг азраг гараад ирсэн Хөвсгөл аймгийн мөрөн сумын Нямдэрчи хурдан алаг азраг мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Тэр одоо Сүхбаатар аймгийн халзан сумын Эрдэнэ далайн Эрдэнэ хэлгийн унган Монгол байд махтай сайхан халуун азраг хоймор нутагт байдаг түүнтэй тун төстөйхэн азраг нэг одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. Синкроцтой хөхөдтэй хөрөнгө азрагын ард талд нь одоо урьдчилаад байгаа. За энэ бол одоо Булган аймгийн Баян агц сумын Бат хоёрын хурдан хөрөнгө азраг байна. Өнгөн дээр нь мөн одоо Булган аймгийн Баян агц сумын яаж Бат мөнхийн хурдан хөрөнгө азраг гарч ирсэн урьдчилаа. За анхдаг шалдартнуудын өлгий Булган аймгийн Баян агц сум гэдэг бол одоо Хөвсгөл аймгийн Аршаан сумтай одоо хил залгаа оршдог. За Баян агцын хоёр хөрөнгө азрагны цаана өнгөн дээр нь бол одоо сайхан хээр алаг азраг гараад ирсэн Хөвсгөл аймгийн Досон зингэл сумын Бат өчрийн хурдан хээр алаг азраг гараад ирсэн байна. Өнгөн дээр нь одоо бараа уцтай хөхөдтэй сайхан бор азраг бас одоо гараад ирсэн урьдчилаад байгаа одоо үзэгчтэй охин харж байгаа. За ахаад одоо сайхан цагаан бор азраг нэг гарч ирсэн байгаа болтой байна. Хөвсгөл аймгийн Аршаан сумын Идрийн мөр гэдэг азраг гарч ирсэн юм шиг байна. За энэ хамгийн ард талд нь Булган аймгийн Баян агц сумын яаж Батмөнхийн хурдан хөрөнгө азраг бол одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ хэдэн азрагных нь өнгөн дээр бол одоо Аршаан сумын яаж Идрийн мөр гэдэг азраг гарч ирсэн. Тэнтэн аймгийн Баян утга сумын угшилтай хурдан мөр азраг өнөөдрийн нааданд одоо арын хэдэн азрагных нь өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа. Булган аймгийн Баян агц сумын Бат хоёрын хурдан хөрөнгө азраг дээр цаадлаар нь одоо дуулаад уршиллаа. За хээр алаг азраг мөн одоо араас орж ирсэн Хөвсгөл аймгийн Досон зингэл сумын Бат өчрийн хурдан хээр алаг азраг байгаа. За ингээд энэ хоёр азрагных нь өнгөн дээр одоо сайхан хонгор халдсан азраг гараад ирсэн. Аран аймгийн цэцэрлэг сумын Батнэмийн хурдан хонгор халдсан азраг гарч ирсэн байна. Хөвсгөл аймгийн их уул сумын Сайн нэмийн загал гэдэг азраг мөр дэргэнгүүд үзүүр дөхөн гарч ирсэн. Одоо энэ Батнэмийн хонгор халдсан азрагны ард тал дээр гараад ирсэн уршилж байгаа. За Аран аймгийн цэцэрлэг сум мөн одоо Хөвсгөл аймгийн Аршаан сумтай бол одоо хил залгаа оршдог. За ингээд Аран аймгийн цэцэрлэг Булган аймгийн Баян агц за тэгээ Хөвсгөл аймгийнхаа зүүн болон өмнөд талын ихэнх сумтыг хамарсан өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж 10 халтар азрагын сая хэдэн азрагны өнгөн дээр байгаа харагдлаа. За энэ одоо улаан оцтой хөхөдтэй сайхан халдсан азраг гараад ирсэн Хөвсгөл аймгийн их уул сумын яаж Хавгдөрчийн хурдан зээл халдсан азрагаа. За ингээд Адуун сүргийн мандаа хурдан азрагны уралдааны өнгөн дээр наран зүстэй сайхан хоёр хонгор азраг гарч өдөлжээ. Энэ бол одоо Булган аймгийн утга өндөр сумын Төр улдын хурдан хонгор азраг 115 номертэй мөрдсөн өнгөн дээр байна. За ам хүзүүн дээр нь Хөвсгөл аймгийн Аршаан сумын Сэнгдөрчийн хурдан хонгор халдсан азраг гарч иржээ. За Сэнгдөрчийн хонгор халдсан азраг бол одоо Дорнод аймгийн угшилтай ийм одоо хурдан азраг байгаа. За энэ уралдааныг бол одоо Булган улмөрн спорт уяшдын холбоо түүний тэргүүн аймгийн алдарт бай Сэрэмдэрчийн амар төвшин болон тэргүүлэг шигшүүд нь мөн одоо энэ Аршаан сумын Малчид ард иргэд бол одоо нутгийн түмэнтэйгэн хамтран инхүү амжилттай сайхан зохион байгуулж Адуун сүргийн мандаа хурдан азрагны уралдааны үзүүрийн өргөн азрагыг үзэгчтэй охин харж байна. За араас бол одоо халдсан азраг ирээд хоёр хонгор азрагтай залгаж харагдаж байна. За халдсан азраг Хөвсгөл аймгийн их уул сумын Савгдөрчийн хурдан зээл халдсан азрагаа мөн одоо Дорнод угшилтай энэ дэлгэсний харагдж байгаа хоёр азраг хоёулаа Дорнод унган адуу. За араас бол одоо Хөвсгөл аймгийн Аршаан сумын Булган улмөрн спорт уяшдын холбооны тэргүүн аймгийн алдарт бай Сэрэмдэрчийн амар төвшингийн 10 халтар азраг орж ирлээ. Хотгойдын бүсийн уралдаанд хязгаарлан мөрөө харагдаад за говьлтай аймаг зохион байгуулагдсан засагдханы хурд баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн одоо харагдж ирсэн. За хоймор нутгтан бол одоо том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан. Яахан аргагүй завтай хурдан нэмнэхээ. За ингээд арын азрагнууд дээр одоо ахаа цээжнэтээ сайхан хээр азраг ирээ залгаж байгаа харагдаж байна. Сүхбаатар аймгийн Халдсан сумын хөргөн адуу Хөвсгөл аймгийн Досон зингэл сумын Улам мэрийн Оодон алтар гэдэг азраг ирээд нийлээ. Хамгийн ард талд нь улаан авцтай хөхөдтэй сайхан хонгор азраг урьдчилаад байгаа. Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Хишиг жаргалын хурдан хонгор азраг ирээд одоо нийлсэн байгаа харагдаж байна. За Төр улдын хурдан хонгор азраг бол одоо бүтэн биеэрээ сайхан өнгөрсөн авираа. Түүний ард талаар нь Хөвсгөл аймгийн Аршаан сумын Булган улмөрн спорт уяшдын холбооны тэргүүн аймгийн алдарт бай Сэрэмдэрчийн амар төвшингийн 10 халтар азраг гараад ирсэн байгаа. За Улам мэрийн Оодон алтар азраг арын хэдэн азрагны өнгөн дээр байгаа Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Хишиг жаргалын хурдан хонгор азраг Оодон хээр азрагны ард тал дээр гарч ирсэн байна. Хөтөлж уралдаад өсөн нөгөө Сэнгдэрчийн хурдан хонгор азраг жаахан хөл сааран мөнгөтэй болоо ятсан байгаа харагдаж байна. Мөн одоо их уулын дагварчийн хурдан халдсан азраг хамгийн ард талд нь байгаа. За ингээд 6 азраг бол одоо замыг зааж эхэлсэн. Өнгөн дээрээ Төр улдын хурдан хонгор азраг Булган аймгийн Хутаг өндөр сумын одоо яаж за ингээд ард тал дээр нь Хөвсгөл аймгийн Аршаан сумын аймгийн алдарт бай Сэрэмдэрчийн амар төвшингийн 10 халтар азраг гарч ирсэн. За 10 халтар азраг бол одоо Монгол төрийн үед ингээд наадам 2 жил дараад нь дөрүүлээд байгаа. Хөвсгөл аймгийн мөрөн сумын Монгол улсын мандаа байж Төдөн Булбаатрын Магна хэлэн азрагтай бол одоо угшил нэгтэй дээд талаараа Сүхбаатар аймгийн Халдсан сумын аймгийн алдарт байж Ядмын мөргөн Адуун сүргийн угшил ордог. Сүхбаатар аймгийн Халдсан сумын аймгийн алдарт байж Ямсрангийн амбултын өнгөн адуу Магна хэлэнтэй нэг тамгатай ийм одоо хурдан адуу байгаа. За ер нь одоо адуунаас арын онцгой дуухан толгойтой байгаа үеинд их одоо тийм томцсон гэмээр одоо хатангар том ясан толгойтой энэ бол одоо хурдан мөрний олон шинжийг өөртөө агуулж орсон яахан аргагүй хоймор нутгийн
хурдын гоц хурдан дүмнэхэ хоймор нутаг гэдэггүй халахын хурдан буйнуудын нэг бол одоо 10 алтразаг байгаа. За ингээд өнөөдрийн нааданд одоо өнгөн дээрээ сайхан гараад ирсэн бол Булган аймгийн хутаг өндөр сумын төрөлтийн хурдан хонгоразаг ам хөтөн дээр за айргийн урав дээр бол одоо Хөвсгөл аймгийн Тосон зингэл сумын улан мэрийн оодон алтразаг гарч ирсэн. Хөвсгөл аймгийн Аршаан сум бол одоо өөрийн аймгийн төмөр улаг болон Тосон зингэл их уу сумтай одоо хил залгаа орж тэгээд Сэлэнгийн бүсийн нутаг гэж одоо яригддаг. Идрийн бүс, Сэлэн бүс гэж одоо Хөвсгөл аймгийнхан бол одоо сумдуудаан бас одоо бүсчлэн хуваадаг. За ингээд Сэлэн бүс нутагт бол одоо 6 сум нь одоо хамрагддаг. Тэр бүс нутгийг одоо хамарсан. Өнөөдрийн нааданд мөн одоо Харан аймгийн цэцэрлэг болон Булган аймгийн Хутаг өндөр буян акт сумдаас одоо Эрдэнэ төгс уяачид Эрдэнэ дурдан урт үлгэмэртэйгээ урилсан ирсэн байна. За Хөвсгөл аймгийн их уу сумын Тариалан сумын уяач хишиг жаргалын хурдан хонгоразаг айргийн дөрөвдөр араас одоо хонгоразаг халзан газар хоёр нь одоо залгаатай байгаа. Энэ бол одоо Сэнгэржийн хурдан хонгоразаг. За араас одоо энэ засаг дарга Гамбалтын хурдан Сартай хөрөн газар орж ирэх шиг болох юм доо. Батнымын хурдан халзан газар мөн одоо орж ирлээ. Хөвсгөл Харан аймгийн цэцэрлэг сумын 50 бэрийн хурдан хонгоразаг орж ирлээ. Их уу сумын уяач Хүрвдөржийн хурдан хараацаг мөн одоо энэ хэдэн газрын өнгөн дээр сайхан орж ирсэн уршилдаа. За ард тал дээр нь ахаад одоо тэр сайн нэмийн хурдан загал газар гараад ирсэн уршлаад харагдаж байна. Мөн одоо энэ Булган аймгийн баян агц сумын Батбаярын хурдан хөрөн газар энэ одоо дэлгэсний харагдаж байгаа сайхан хонгоразаг бол одоо Харан аймгийн цэцэрлэг сумын 50 бэрийн хурдан хонгоразаг Монгол улсын тодмолдоо байж Бандгайгын үеийн өнгөн атуу. За цэцэрлэгийн Батнымын хурдан хонгор халзан газар бол одоо аймаг сум орнуудад олон дөрвөлж харагдсан ийм одоо хурдан газар байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа гурван газрын өнгөн дээр синхро өцтэй хүүхэдтэй зээл газар орж ирсэн. Энэ бол одоо Хөвсгөл аймгийн Мөрөн сумын аймгийн алдарт уяач Хөвсгөл аймгийн засаг дарга Савсрынгийн Гамбалтын хурдан Сартай хөрөн газар орж ирлээ. За Гамбалт даргын хурдан хөрөн газар бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхган сумын аюулгүй өнгөн атуу байгаа. Өнөөдрийн нааданд одоо нэлээ ойхон талаас одоо газрын талыг өнгөрөхөд үзүүрийн 5 газар гал авхан шургаж орж ирлээ. Хөвсгөл аймгийн Мөрөн сумын аймгийн алдарт уяач Савсрынгийн Гамбалтын хурдан Сартай хөрөн газар. За энэ хэдэн газрынх нь хамгийн ард талд одоо улаан онцтой хүүхэдтэй хонгоразаг бол Тариалан сумын уяач хишиг жаргалын хурдан хонгоразаг. За усал одоо гарсан цагаас ахад сайхан дархан дурлаа. За дунд талд нь одоо оодон алт руу юу Хөвсгөл аймгийн Тосон зингэл сумын улан мэрийн хурдан алтразаар Сүхбаатар аймгийн халзан сумын өнгөн атуу байгаа. За хөтөлж уралдаад байсан Булган аймгийн Хутаг өндөр сумын төр ултын хурдан хонгоразаг одоо энэ гурван газрын өнгөн дээр уршилж байгаа. За хүүхдэн нэг ташуур өгж үзэлж харагдаж байна. За хонгоразаг бол одоо энэ гарсан цагаас ахад сайхан дархан дурлаа. За энэ хоёр зингэл наадмын өмнөх нь одоо хурамс гэхээ хур хайрлсан Хөвсгөл аймгийн Аршаан сум газрын гарц сайхантай өргөн дэлгэр сайхан зуншлагтай байгаа газар байна. За ингээд Аршаан сумнан зохион байгуулагдаж буй аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан газрын уралдаан гарааныхаа зургаагаас эргээд газрын талыг бол одоо нэгэн дөнгөрсөн байгаа. Газрын хурдан шандас 50 гаруй түмэн нөхөд одоо шандас шалгаж Хөвсгөл аймгийн Аршаан сумын Булган уул мөрөн спорт уяачны холбооны дэргүүн аймгийн алдарт уяач Цэрэмдэржийн амар төвшингийн 10 алтар азаргын өнгөн дээр хэвээрээ юм аа. За засгийн газрын бүсийн уралдаанд хоёр харагдсан ийм одоо зартай хурдан нүмнэг хоймор нутгтан бол одоо том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан яахан аргагүй одоо хурдан сайхан нүмнэг өнгөрсөн жил одоо Орхон аймгийн алдарттуудын бэр зингэл нааданд бол одоо түрүү өмнөд хурдалж байлаа. За ер нь одоо энэ Орхон, Булган, Сэлэнг, Хөвсгөл, Ар хүүрхэн гайгаар бол одоо олон дөрүүлж харагдсан ийм одоо зартай хурдан хөлөг бол одоо яахан аргагүй Хөвсгөл аймгийн Аршаан сумын аймгийн алдарт уяач Цэрэмдэржийн амар төвшингийн 10 алтар азаргаа Сүхбаатар аймгийн халзан сумын өнгөн атуу халзан сумын аймгийн алдарт уяач Ямсрангийн Гамбалт гэдэг хүний өнгөн атуу халзангийн халтар буган атуунууд хааж уралдгийг одоо баталж 10 алтар азаргаа бол одоо хоймор нутгийн нэрийг энэ цагт одоо суурайтуулж байгаа ийм одоо онц хурдан сайхан дүмнэг байгаа. За их тийм одоо жижигхэн биетэй хэрнээ доогуур одоо тийм сайхан алдтай тавиухан за байга үеиндээ их одоо тийм том тутсан том толгойтой адууны одоо тэргүүн шинжин толгойн доо гэдэг бол энэ халтар азраг бол одоо адуунаас арай өөр одоо онцгой дуухан толгойтой азраг юм байгаа юм. За ингээд Хөвсгөл аймгийн засаг дарга аймгийн алдарт уяач Савсрынгийн Гамбалтын хурдан Сартай хөрөн азраг ам хөзөр орж ирлээ. Сүхбаатар аймгийн Мөнхган сумын аюулгүй өнгөн атуу байгаа. Ард тал дээр нь одоо ишиг жаргалын хонгор азраг за айргийн дөрөвдөр хөтөлж уралдаад өссөн төр ултын хурдан хонгор азраг араас бол одоо сайхан хар саар азраг орж ирсэн энэ их уул сумын аймгийн алдарт уяач Бямдөржин бүрдөржийн хурдан хараацаг орж ирлээ. 16 оны улсын их хэр зингэл нааданд Хөвсгөл аймгийн их уул сумын Дэнзэнгийн инктрийн хурдан хулаацрагыг төрийн хэр зингэл нааданд айрагдуулаад давхаргүйгээр Эрдэнэтийн бүсийн уралдаанд айрагдуулж ирсэн бүрдөрж уяачиг та бүхэн сайн мэднэ. За энэ гурван хонгор азрагны хамгийн наадад нь Архан аймгийн цэцэрлэг сумын 50 мэрийн хурдан хонгор азраг ороод ирсэн бол цаадлаар нь Хөвсгөл аймгийн Тосон зингэл сумын Сэвэндэржийн мэгмэрдөржийн хурдан хүрэн азраг орж ирсэн уршилдаа. Сүхбаатар аймгийн уул уян сумын Эрдэнэгийн өнгөн атуу. За энэ бол одоо өнгөрсөн жил Монгол улсын хүчит арслан Содондөржийн одоо арслан цалны медалга нааданд айрагдаж байсан. Хязаалан хүрээ алга эрдний 90 жилийн айргийн давд урдалж байсан. За азарган соёлын дарахад хурд уралдаанд мөн одоо түрүү мөгнөд хурдалж байсан. Хязаалан насандаа бас одоо түнлийн бүсийн уралдаанд нас өгсөж уралдаад тойроос тулсаар байгаа 7 хурдалж байсан санагдаж байна.
За ингээд Хөвсгөл аймгийн Тосон зөнгөл сумын Цэвэн дөржин мигмар төрчийн хурдан хүрэн газар бол одоо их хооноос дуулаад гарч ирлээ. Өнөө жилийн одоо 3 дахь давхар үе гэсэн байхаа. Нилээн одоо хэрэгэр төвхөн талдаа нилээн нэмгэлээд авсан байгаа харагдаж байна. Хөлсөн одоо бүтэн сайхан гарч ирээд дахлан задаараад үзүүрийн хэдэн газар руу шургалаа. За энэ гурван газрынхын өнгөн дээр Аранхан аймгийн цэцэрлэг сумын 50 мэрийн хурдан хонгор газар гараад ирсэн бол Аранхан аймгийн цэцэрлэг сумын Батнамын хурдан хонгор халдсан газар Хинтийн аймгийн унган атуу гэдэг байхаа. Энэ 10 хангаагаар ус одоо том жижиг олон уралдаанд дөрүүлж харагддаг ийм одоо хурдан газар бол яахан аргагүй Батнамын хурдан хонгор халдсан газар байгаа. За мөн одоо цэцэрлэг сумын үеаж 50 мэрийн хурдан хонгор газар бас одоо өнгөн дээр нь гараад ирсэн уршилж байгаа бол Хөвсгөл аймгийн Тосон зөнгөл сумын үеаж Цэвэн дөржин мигмар төрчийн хурдан Монгол хүрэн гэж одоо алдартай хурдан газар араас дуулсаар угаад үзүүрийн 3 газарган дээр залгаж ирлээ. 3 дээр бол одоо ишиг жаргалтай хонгор газар за хамгийн заадалтан засаг драган болтын хурдан хүрэн газар байгаа. За Цэвэн дөржин мигмар төрчийн хурдан хүрэн газар нэвтгэн дуулаад 10 хавтартай залгах нэ. За аргагүй бол одоо төрийн довтой гэж хэлж болохгүй одоо энэ захан хурдан дүмнэгтээ өнөөдрийн нааданд одоо хойноос гарч ирсэн хүрэн газар хэрхэн яаж уралдахыг бүгдээрээ хамтдаа харъя. За хавтар газар бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт яаж Жамсрангийн амбалтын унган атуу. За Цэвэн дөржин мигмар төрчийн хүрэн газар Сүхбаатар аймгийн уулын сумын Эрдэнэгийн унган атуу байгаа. За хязаалан цагаас хойш том жижиг олон уралдаанд дөрүүлж яригдаж байгаа ийм одоо хурдан газар байгаа. За 3 дээр бол одоо Хөвсгөл аймгийн Тариалан сумын үеаж хишиг жаргалын хурдан хонгор газар гарч ирсэн. Тариалангийнхан бол хоймор нутагтаа бас л одоо урдаараа дээгүүр тэрэмлэгдэг ийм одоо нутаг байгаа. За 4 дээр бол одоо Хөвсгөл аймгийн Мөрөн сумын аймгийн алдарт яаж Лавсрангийн амбалтын хурдан Сартай хүрэн газар гарч ирсэн. Сүхбаатар аймгийн Мөнхган сумын аюулгүй унган атуу. За Мөнхганд одоо 2 аюулгүй байдаг да. Аль аюулгүй юм бол за нэг аюулгүйхэн одоо унган атуу Ёндоо урлаг гэж одоо Булган аймгийн Хотог өндөр сумын Жаданмын Батэрдэн дэрж одоо Азарган соёлын дүнжин гарагт харагдаад Эрдэнэтийн бүсийн уралдаанд мөн одоо харагдаж байсан байгаа юм. За ахаад нэг аюулгүй. За араас одоо Хөвсгөл аймгийн Их уул сумын аймгийн алдарт яаж Бямдөржин бүрдөржийн хурдан хар ногоон Азарган орж ирлээ. Үржин жил Их уулдан ам үзүүлээд өнгөрсөн жил Их уул сумынхан дэрс ингээд наадам түрүү магнад урдсан Сүхбаатар аймгийн унган хурдан харсан харал Азарга одоо араас нэвтэн дуулаад үзүүрийн 2 Азарганы ард талдаар 3 руу шургаж байгааг одоо үзэгчтэй харж байна. За Их уулынхан Хөвсгөлийнхэн бол одоо бүрдөрж үеачиг дааган дөржөө гэдгээр нандахгүй сайн мэднэ. Ардын төрийн хууль цэнгэл нааданд 16 онд азарга харагдуулсан давхар ягаар Эрдэнэтийн бүсийн уралдаанд мөн одоо азарга харагдуулсан ийм одоо сайн уяачаа. За бүрдөрж үеаж Хөвсгөлийнхэн шигшүүнд хурд уралдаанд мөн одоо хязаалан үрээ түрүү магнад одоо хурдлуулж байсан санагдаж байна. За ингээд Аршаантын бүсийн уралдааны азарганы уралдаан аргагүй одоо галтайхан сайхан уралдаан гарах нэ. Эзэнгүй газар чигтэй байгаа да. За ингээд өнгөн дээр юм бол Хөвсгөл аймгийн Аршаан сумын Булган уулмрын спорт уяжтын холбооны дэргүүн аймгийн алдарт яаж Цэрэн дөржин амар төвшингийн 10 хавтар азарга нь одоо гарсан цагаас их сайхан өтөлсөн аваарай. За ам хүзүүрөө Хөвсгөл аймгийн Их уул сумын аймгийн алдарт яаж Бямдөржин бүрдөржийн хурдан харсан харал азарга орж ирлээ. Айргийн урд дээр Хөвсгөл аймгийн Тосон зөнгөл сумын яаж Цэвэн дөржин мигмар төржийн хурдан Монгол хүрэн газар гараад ирсэн Сүхбаатар аймгийн уулын сумын Эрдэнэгийн унган атуу байгаа. За 3 улаан бол одоо Сүхбаатар нутгийн унган 3 хурдан газар гарч ирээд одоо уралдах нэ. За ингээд Хөвсгөл аймгийн Аршаан сумын засаг даргын намын газар Булган уулмрын спорт уяжтын холбоотойгоо хамтран зохион байгуулж буй аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан газарганы уралдаан газрын зээлэнд бол одоо нэгэнд гарч ирсэн. За ингээд өнгөн дээр юм бол одоо аргагүй бүртийн атуу гэдгийг батаж 10 хавтар азарга нь өтөлсөн аваар авчлаад байгаад. За Хөвсгөл аймгийн Их уул сумын аймгийн алдарт яаж Бямдөржин бүрдөржийн хурдан саарл азарга зөв талаар нь дуулаад ошоо өдөглөө. За саарл азарга хойгоноос гарч ирсэн очтойхон байгаа азарга байна да. Тарган тамиртай байгаа азарга байна. Их уулын дааган дөржөө гэдэг үеаш 16 оны улсын хэр цэнгэл нааданд азарга харагдуулаад давхар ягаар ахаад одоо ханган бүсийн хурдан мөрдийн уралдаанд азарга харагдуулсан байгаа. Дааган дөржөө гэж хэлдэг байсан бол одоо бол нас олгоны ядууг алгаггүй сайхан уйдаг болсон. За ингээд 3 дээр Хөвсгөл аймгийн Тосон зөнгөл сумын Цэвэн дөржин мигмар төрчийн хурдан Монгол хүрэн азарга. За дунд талд нь Хөвсгөл аймгийн Аршаан сумын аймгийн алдарт үе Цэрэн дөржин амар төвшингийн хурдан 10 хавтар азарга гарч ирсэн дэх. За ингээд 3 сумын азарга гараад ирсэн байгаа. Их уулаас азарга дөрүүлэх үү, Аршаантаас дөрүүлэх үү, Тосон зөнгөлөөс дөрүүлэх үү гэдг нь хэдхэн мөчийн дараа шийдэгдэн. За 10 хавтар азарга бол одоо аргагүй бууртай азарга. Араас нь Монгол хүрэн азарга нь ахаад дайрч байгаа харагдаж байна. За энэ хэдэн азаргын өнгөн дээр Аран аймгийн цэцэрлэг сумын 50 мэрийн хурдан хонгор азарга ард тал дээр нь Хөвсгөл аймгийн засаг дарга Мөрөн сумын аймгийн алдарт яаж Лавсрангийн амбалтын хурдан Сартай хүрэн азарга гараад ирсэн. Хамгийн ард талд нь Хөвсгөл аймгийн Тариалан сумын хишиг жаргалын хурдан хонгор азарга гараад ирсэн уршилж байгаа. За хоймор нутгаас ардын дөрвийн хөрөц ингээд наадам Атун сүргийн анлаа азарганы уралдааны 2 жил одоо дөрвөгийн нүртээд байгаа. Ийм одоо хиймэрлэг сайхан ард түмэн байгаа. За цаадлаар нь одоо гамбал даргын хурдан хүрэн азарга одоо шургалаа. Дөрөв рүү орж ирсэн байгаа харагдаж байна. За өнгөний азаргнуудын байр ахиад солигдчихэ. Дааган дөржөөгийн хурдан саарал азарга 3 дээр. За цаадлаар нь одоо Хөвсгөл аймгийн Тосон зөнгөл сумын Цэвэн дөржин мигмар төржийн хурдан хүрэн азарга хөшөөлдөж эхэллээ. Наадад нь Хөвсгөл аймгийн Аршаан сумын аймгийн алдарт үеаш Булган уулмрын спорт уяжтын холбооны дэргүүн Цэрэн дөржин амар төвшингийн хурдан 10 хавтар азарга байгаа.
За өнөөдрийн хоёр зингэд наадмыг одоо Аршаанд нутгийн зон олон бол одоо гар үе сэтгэл зүрхэн зориулан ажиллаж энэ одоо нутагтаа зохион байгуулагдаж буй аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны ивэн дэтгэн хамтран ажиллаж байгаа. Олон хүмүүс байгаа малчид ард иргэд за тариалан нутгийн бизнесмэнүүдгээ тэр болгонд одоо ирсэн таларснаа илэрхийлэх нь одоо зүйтэй. За ингээд азраг бараанд орж ирэхэд Хөвсгөл аймгийн Тосон зингэл сумын Цэвэн дэржийн мигмар дэржийн хурдан хүрэн азраг дөрвөлэн гэрч төмөн олныг байсгасан бол Хөвсгөл аймгийн Аршаанд сумын аймгийн алдарт бие Цэрэн дэржийн амар төвшингийн 10 алтар азраг амын хөдөөнд ордоллаа. Аргагүй бөртэй азраг гэдэг өнөөдрийн наадманд алтан нутгийнхаа дэвчэндэр ахин нэг баталж байгаа харагдаж байна. За Эргийн гүрв дээр Хөвсгөл аймгийн их уул сумын уяаж Бямд орчин бүрдэрчийн хурдан хар саарал азраг уржин одоо сумынхаа наадманд ам үзүүлсэн өнгөрсөн жил төрүүлсэн. За ар дээр нь одоо аймгийн засаг дарга Тавсрынгийн амбалтын савтай өрн азраг харангийн цэцэрлэгийн 50 бэрийн хурдан хонгор азраг Эргийн давд урталлаа. За 5 азраг гараа хазгнуудаас яхан ол байгаа Хөвсгөл аймгийн түнэл сумын уяаж Жумдааны баяр сайхны хүрэн гэж одоо аймгийн наадманд 2 жил дараалан харагдаад байгаа хурдан өрн азраг хойноос дуусаар байгаа 6 долоо тариалангийн ишиж жаргалын хурдан хонгор азраг тархин сайхан уралцаар байгаа өнөөдрийн наадманд арай жоохон уяа дотоод дуухан байсан бол одоо долоо турдаллаа. За 8-д Хөвсгөл аймгийн их уул сумын уяаж сайн нэмийн хурдан загал азраг хурдаллаа. 111 номертай морцсон зурхай дээрээс нэлээд дээгүүрхэн гарч ирсэн бол за өнөөдөр одоо ингээд 8-д хурдалж байгаа харагдаж байна. 9-д Аран аймгийн цэцэрлэг сумын Батнэмийн хурдан хонгор алцсан азраг орж ирлээ. За арын азрагнуудыг ахаад харнаа. Газар чигтэй газар татваргатайгаа мордын намрыг нэлээхэн шалгасан уралдаан болж байна. Азрагнууд нэлээхэн зовсон байгаа. За Хөвсгөл аймгийн Тосон зингэл сумын Бат очрын хурдан хээр алаг азраг. За энэ одоо 10 азраг орж ирж байна. За ингээд Атун сүргийн мандаа хурдан азрагны уралдааны 10-т орж ирж байгаа азраг Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Бат очрын хурдан хээр алаг азраг орж ирлээ. За 11-ийн азраг Булган аймгийн Баян агт сумын Бат хоёрын хурдан хүрэн азраг байна. Тосон зингэлийн улан бэрийн Оодон алдар азраг байна. Аран аймгийн цэцэрлэг сумын Батмөнгийн хурдан хонгор азраг мөн одоо орж ирж байгаа харагдлаа. За Булган аймгийн Баян агт сумын Аюур зуны хурдан хонгор азраг байна. Батмөнгийн хурдан хүрэн азраг мөн одоо Булганы Баян агтаас ирсэн тэр одоо 14 давын багцаагаар орж ирж байгаа харагдаж байна. За ахаа дараагийн азрагнуудын өнгөн дээр Булган аймгийн Хутаг өндөр сумын Төр болдын хурдан хонгор азраг орж ирж байна. Тархинд дурлаад байсан. За мөн одоо Тариалан сумын Хүрэл баатарын хурдан хүрэн азраг орж ирж байна. Аршаан сумын Сэгмэтийн хурдан хүрэн азраг ус одоо нэлээд дээгүүрхэн 20-ын багцаагаар орж ирж байгаа болоо да. За баяр наадам сайхан азраг сайхан төрүүллээ. За үзэгчтэй өөрийгөө танилцуулна уу? Намайг Хөвсгөл аймгийн Тосон зингэл сумын Цэвэн дэржийн мигмар дэрж гэдэг. За азрагны Огшил Сүхбаатар аймгийн уул оюун сум Эрдэнэ гэдэг хүн гад. өмнө ямар наадманд орж чинь хэддэг вэ? Энэ жилийн 3 дахь давхар байна. Яаж яаж урд нь 2 ам үзэж сайн төрүүллээ. За би Хөвсгөлийн Аршаанд сумын аймгийн алдарт байж ямар төвшин. За азрагны өгшил Сүхбаатар аймгийн Халдсан сумын Гамболд гэдэг хүний ундаад байна. Сүхбаатар аймгийн Асгат сумын Баатар ах маань авч ирсэн. Олон наадамд айраг төрүүлж. Энэ жилийн хэддэггүй вэ 10 алтрыг? Дан уяагаар дан уяагаар. Дараагийн наадамда хаана уралдана гэсэн үг. Тэгээд уралдана. За олон сайхан наадамд айраг төрүүлэх дээр баярлалаа. За баярлалаа. Огийн арангаан цэцэрлэгийн Тоноо алдар 50 баяр гэдэг байна. За азрагны удам өгшил хадуу. Азрагны удам өгшил оронд хадууга. Ангагаа хад мандаа. Энэ азрагны хэддэггүй вэ энэ жилийн? Жилийн 3 дахь уяа. Өмнө наадамд яаж уралдаж байна? Сумын баяр наадамд 3 харагдсан. Би цагаан улсын хараад аймгийн алдарт байж Бахтэр гэдэг юм байна. Сарт өрийн азрагны удам өгшил. Энэ сартаа өрөө азрагны эзэн болохоор аймгийн алдарт байж Гамболч юм байдаг. Би морин гэдэг. Үнэ удам өгшил болохоор Сүхбаатар аймгийн Мөнханы Аюулгүй гэдэг хүний унгаат. За хүрэн азраг нь хэддэггүй яа вэ? Анхны давхил. За би Хөвсгөл аймгийн их улсын аймгийн алдарт байж Пүрвд орж ирдэг юм байна. За саарлаа азрагны удам өгшил. Энэ Сүхбаатар одоо надлан сумдаа төрүүлсэн. Уржлан сумдаа ам үзүүлсэн. Том наадам дангуудаа аймгийн бүсийн наадам дангуудаа орж. Энэ жилийн хэддэггүй вэ сар азраг? Анхны уяа. Аймгийн Зүүнбус Аршаанд хурд 2018 хурдан мөрний уралдааны хадлганы дөрөв Хөвсгөл Тосон зингэлд ягмар дөржийн хүрэн амуу зүүн Хөвсгөл Аршаанд сум амар төсөнгийн 10 хатар 3 их уул сум дөржийн хар 4 мөрөн Гамболдын хүрэн хайргийн тав харангаан цэцэрлэгийн 50 баярын хонгор Атуу насын шинжиж авснаасын нарч таагнаасын дахуу түрэнээсэн нүсрэсэн Игэрийн хурдан сайхан хөлгөөдөн Итээн Чингис хааны хоёр донтоморны эдэл хулан хоёр чигтээ хоёр өдөр
다 다른 노순다 홀대 생기는 흐른다 보인 귀신 주른다 보쇼 들은 삭근다 물에 하물다 너른 가르늑다 흔디 지내 자시다 흥은 인근다 흠다 흥근다 로고 긋다 나란 사른 다먹다 납진사 흥을 아치다 아탄 대시그막 나가라 셀카 야른데 그때 잘라 거이른 어셈마라 셰픈데 그때 porta 너로가 하란데 그때 도tum 헌데 도든데 그때 보치르고 넓은 돌아가라 같은 걸스 감픈데 그때 하도르 몽구 하쇼가라 하사료가 하이든 할승 허이르 치가라 하위 지나 선승데 그때 아르데 둘이 징긋 나tum 두루등을 잡든 남설타 농금 덮었다 옥타냐 리가라 메타분 아르다 이와테가 몽득다 흐레도 등가스로드네 파우 남의 다도 더베도 후다 그말네 후승 잣대가 호등 흠모등네 제트대가 있어 나 거치마그나 다루는 자가 거치마그나 와티들 보문의 그눈을 За энэхүү хоймор сайхан нутаг Хөвсгөл аймгийн Зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан Аршин сум дамжилттай сайхан зохион байгуулагдаж Дадуун сүргийн мандаа хурдан асрагны уралдаан төрүүлж яригдсан хөдөлгөөдийн алдар цолидуудын шагналыг ардуулан өгж өргөж байна. Хөвсгөл аймгийн тосон зэнгэл сүмийн Цэвэн нэрчим юмртэрчи уралдаан Монгол хүрэн асраг өнөөдрийг хөрсөнгөл наадам төмний ихэн алтан жолоо өргүүллээ. За шагналыг бол одоо Хөвсгөл аймгийн Аршин сумын засаг дарга давгийн өнөр бол одоо гардуулан өгж өргөж байгааг үзэгчтэй авсан төлтөн гарч байна. За ам хүзүүн Хөвсгөл аймгийн Аршин сумын аймгийн алдарт яаж болон улмөрн спорт уяжтын холбооны тэргүүн Цэрэмдэрчин амар төвшингийн хордон 10 халтар азраг бол одоо хурдаллаа. За шагналыг одоо өнөөдрийн наадмыг бол одоо ивент хэдэн хамтран ажиллаж байгаа. Mon Nichicon Trade компани захирал амар жаргалын Батэрдэн одоо гардуулан өгж байгааг үзэгчтэй авсан харж байна. За айргийн урд ордосон Хөвсгөл аймгийн их уусмын аймгийн алдарт яаж Бямдөрчин бүрдөрчи хордон хар азрагны бай шагналыг өнөөдрийн наадмыг одоо ардын зохион байгуулж Хөвсгөл аймгийн Аршин сумын болгон улмөрн спорт уяжтын холбооны тэргүүн аймгийн алдарт яаж Цэрэмдэрчин амар төвшин гардуулан өгж баяр хүргэж байна. За айргийн дөрөв Хөвсгөл аймгийн Мөрөн сумын аймгийн алдарт лав сүрэнгийн амболтын хордон сартай хүрэн газар хурдалсан. За айргийн 5-д бол одоо Хөвсгөл аймгийн Аран аймгийн цэцэрлэг сумын яаж 50 бэрийн хордон хонгор азраг бас одоо тус урдалж уйсан эдсэн унсан хүүхэд наадамчин олноон байсаглаа. Өнөөдрийн хоёр зингэл наадмыг бол одоо Хөвсгөл аймгийн Аршин сумын болгон улмөрн спорт уяжтын холбооны тэргүүлэгч гишүүд за мөн дүүшлэн одоо малчид ард иргэд бол одоо ивенттэн хамтран зохион байгуулж байгаа. Ингээд ивент итгэгчид маань бас одоо Хатуун сүргийн мандаа хордон асрагны уралдаан төрүүлж яригдсан асрагануудын одоо шагналыг гардуулан өгж баяр хүргэлээ. За ингээд Хөвсгөл аймгийн тосон зэнгэл сумаас энэ аймгийн Зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны хазрагны дөрөв магнаа одоо тодорлоо. Сүхбаатар аймгийн уул уян сумын Эрдэнэгийн унган одоо тосон зэнгэл сумын Цэвэндэрчин мягмардэрчийн уралдаан хүрэн азраг нь бол одоо хоймор нутгийн хурдан дүмнэг Засын газрын бүсийн уралдаанд 2 удаа одоо айрагдсан алдарт хурдан 10 халтар азрагыг одоо дийлж төрүүллээ. За 3 удаа одоо улсын хөр зэнгэл наадам хурдан хол азраг айрагдуулж байсан Засын газрын бүсийн уралдаанд мөн удаа азраг айрагдуулж байсан их улсмын аймгийн алдарт бай Түмэн олтондоо даахан хэмээн алдарсан Бямдөрчин бүрдөрж яаж одоо хурдан хар азрагаан хурдлууллаа. За 4 удаа Мөрөн сумын аймгийн алдарт яаж Хөвсгөл аймгийн засаг дарга лав сүрэнгийн амболтын хордон сартай өргөн азраг. За айргийн 5-д одоо Аршин сумтай хил залгаа орших Архан аймгийн цэцэрлэг сумын 50 бэрийн хордон хонгор гэж Тодмонлоо яаж ган хоёгийн одоо унган хордон хонгор азраг хурдлаа. За ингээд азрагны уралдаанд айрыг төрүүлсэн азрагнуудын алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж баяр хүргэлээ. Төмний их entertainment үзүүлж байна. Дэлхийн номер 1 зурагтын брэнд Samsung-ийн 43 инчийн телевизорыг өдөрт 1500 төгрөг. Эхний 50 хэрэглэгчид Oishi брэндийн ухаалаг чанарч бэлгэлээ. Samsung-ийн албан ёсны борлуулагч PC Mall. PC Mall талын цэцэгсээс таны ярьсан. Bosch брэнд. Хотл олноороо сайхан надараа. Капитроманк. Хөгжилтэй аялал компани. Улаанууд. Этгэлт хамт. Манжуураас эхлээд Хайлаар, Бээжин, Утагумб, Таиланд, Вьетнам, Хайнан, Дубай, энэтхэг гэх мэт олон чиглэлд аялал зохион байгуулдаг. Хөгжилтэй аялал компани таны аяллаа этгэлт дотны түнш байж чадна.
Дэлхийн сүүлчийн социалист авторитар хамгийн хаалттай улсыг удахгүй өөрчлөгдөхөөс өмнө амжиж үзцгээе. Манай аялалд Пиньон хотын тур, Генезийн номонд орсон 150 мянган хүний судалтай дэлхийн хамгийн том цэнгэлдэх төв талбай дайны музей. Эх удирдагчдад гадаадын тэргүүнүүдээс дурсгасан бэлгийн музей. Монгол хотны домогт бунхан 2 солонгосын зэвсэггүй бүсийн аяллууд орно. Энэ нь та бүхний хаалттай улсаар аялах сүүлчийн боломжч байж магадгүй юм. Аялагчдын тоо хязгаартай тул та амжиж бүртгүүлээрэй. Энд хэн тоглодог вэ? Энд хэн амьдардаг вэ? Энэ хэний эзэмшил вэ? Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2018 оныг иргэдийн оролцоотой амьдрах орчныг сайжруулах жил болгон зарласантай холбогдуулан манай хороо миний гудамж аяныг нийслэлийн 9 дүүрэгт 3 дугаар сарын 1-ээс 10 дугаар сарын 1-ний өдрийг хүртэл зохион байгуулж байна. Аяны хүрээнд шилдэг дүүрэг, шилдэг хороо, шилдэг байгууллагаж хуй нэгж, шилдэг өрх, шилдэг хог хаягдлын үйлчлэгээний байгууллагуудыг шалгаруулна. Таны оролцоо, таны амьдралын тав туг. Амьдрал хэмээх их далайн усхныг сөрөн үргэлжлэх мөн таны завгүй амьдралын хэв маяг тохируулан тав тухыг эрхэмлэн бүтээв. Атмор агшин зүрийн ус халагч. Хурдан морно сойж ойч хурдлуулах уралдаан төвхтүүд нь цоо сайхан байгаадас наадамжийн олондоо талархал илэрхийлье. Уяачид уралдаанч цоо хөвгтүүдтэй өнөөдрийнх нь уралдааны үйл ажиллагаанд амжилт хүсч хүчит төгсүүд нь бэр шанцаа зорж илүү их наадмын бэлтгэл хангах юм бас өлзөх төрөлийг өргөн дэвшүүлж зүүн бүсийн уралдааны үйл ажиллагаа нээснийг мэдэгдэе. Наадамжийн олон таа бүхэн сайхан наадаарай. За энэхүү 17 дугаар жарны шороо нохой жилийн зуны дунд сарын шинийн 15-ны билэгдсэн өдөр хөвсгөл амьтан аршаан сумын булган улмөргийн спорт уяалтын холбооноос сумынхан засаг даргын намын газартай хамтран зохион байгуулж буй аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан их насны мөрдийн уралдаан шанц шалгагаар газраас суулгасан 50 гаруй хурдан нөмн экод гарааны зурхаар хөдөлсөн байгааг үзэгчтэй охин хадгалдан харж байна. За баяр зингэл наадмын нээлтийн үйл ажиллагаа өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж их нас гараанд гарсан байна. Энэ дэлгэсний харагдаад өнгөрсөн хурдан харамр бол одоо ханган бүсийн хурдан мөрдийн уралдаанд 16 онд мөрөн зөөлөн ам хүзүүн хурдалж байсан хөвсгөл аймгийн дараадан сумын Сэдэн дөржийн хурдан халтрамар мордсон байгаа харагдаж байна. Аршаан сумандан тав дөрүүлсэн Нармандхийн хурдан цагаамор мөн одоо мордсон байгаа харагдаж байна. За ингээд их насны мөр одоо гарааныхаа зурхаагаас эрэг хэлбэлэн болсон байгаа дургуун мөчийг үзэгчтэй харж байна.
За өвс ногоон одоо хэлбэрээр аршаан тутдаг үнэхээр сайхан зунтай байна. За хөрчидөө. Хөвсгөл ангин аршаан сумнаа зохион байгуулагдаж буй ангин зүүн төсвийн хурдан мөрдийн уралдааны хурдан их насны маргааны зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж ягаан цэжнэтэй сайхан цагаан бурмөр үзүүрийн хэдэн мөрөнд гарч ирсэн байна. Энэ бол одоо аршаан сумынхан барьц ингээд нааданд 5 удаа дөрөв мөнгөнд дурталсан Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Баяр Зүгтийн өнөг гадуу аршаан сумын Нармантгийн хурдан бурмөр өнөөдрийн нааданд нэлээд дээгүүрхэн сайхан гарч ирсэн уршиж байгааг үзэж та харлаа. За ингээд их насны мөр одоо дөнгөж ирсэн өнгөн дээрээ одоо дэвтэй цагаан мөр гарч ирээд одоо захиаллаа. За энэ бол одоо Хөвсгөл ангин аршаан сумын Тамирын цагаан цоогор гэдэг мөр гараад ирсэн уршиж байгаа. За түүний ардал дээр Хөвсгөл ангин аршаан сумын Батэрдний хөрөн алдсан гэж Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын өгшөлтэй хурдан халтсан мөр гараад ирсэн уршиллаа. Тамирын хурдан цагаан мөр Дорн аймгийн Хөлбөмбөр сумын өнөг гадуу байгаа. За ингээд их насны мөрдийн уралдаан дөнгөж ирэнгүүд үзүүрийн хоёр мөр арын хамартнаас жаахан одоо сэрэгэн болсон. Арын хэдэн мөрнийх нь өнгөн дээр сайхан ахар дуухан дэлтэй гулгар дуухан хээрмэр гараад ирсэн. Энэ бол одоо Булган аймгийн Баян эгц сумын үе яаж ундрахын хурдан хээрмэр гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ард тал дээр нь ахаад одоо сайхан улаан өмөдтэй өөхөдтэй зээрдмэр нэг одоо гарч ирсэн уршиллаа. За ингээд их насны мөрдийн уралдаан бол одоо тун рүгэн байна. За үзүүрийн урдмөрнийх нь өнгөн дээр аршаан сумын үе Тамирын хурдан цагаан цоохормор өтөлсөн хэвээрээ уршилж байгаа. Хөвсгөл аймгийн аршаан сумын Батэрдний хурдан хөрөн алдсан мөр ам үзүүн дээр араас нь одоо буурламөр ирээд нийлжээ. Сүхбаатар аймгийн Асгад сумын өнөг гадуу Хөвсгөл аймгийн аршаан сумын Нямдөржин дэсэрдний хурдан буурламөр одоо үзүүрийн хоёр мөртөөрөө залгасан байгаа харагдаж байна. За ингээд Орон аймгийн Хөлбөмбөр сумын өнөг гадуу аршаан сумын үе Тамирын хурдан цагаан цоохормор Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын өнөг гадуу Хөвсгөл аймгийн аршаан сумын Батэрдний хурдан хөрөн алдсан мөр Сүхбаатар аймгийн Асгад сумын өнөг гадуу аршаан сумын үе Нямдөржин дэсэрдний хурдан буурал гэсэн ийм одоо гурван мөр гарч ирээд одоо сайхан тасарсан бол тэг 15 номертай марсан аршаан сумын үеч мөнгө цэгийн дүү хээрмэр 10 хэдэн мөрний өнгөн дээр Булган аймгийн Баян эгц сумын ундрахын хурдан хээрмэр түүний ард тал дээр байгаа. За ахаад одоо сайхан зээл талцсан мөр гараад ирсэн байна. Тэр бол одоо Хөвсгөл аймгийн аршаан сумын өнөр болдын хурдан зээл талцсан мөр гарч ирсэн байна. Түүнийх нь нар тал дээр сайхан хар мөр нэг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ хар мөр бол одоо Хөвсгөл аймгийн аршаан сумын Ган зөргийн хурдан хар мөр гарч иржээ. За ингээд их насны мөрдийн уралдаанд газар газраас угдарсан 50 хурдан хөлгүүд өнөөдрийн хөлс ингээд наатан алтан доосон өргөж байгаа. Энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр яваад ба сайхан хээрмөр бол одоо энэ дүү хээр гэж одоо энэ нутагт автарсан ийм одоо хурдан мөр байна. Хөвсгөл аймгийн аршаан сумын мөнгө цэгийн хурдан дүү хээрмөр тэг 15 номертай мордсон. За энэ аршаан тутгийн унаган гадуу гэсэн байхаа. За ингээд аршаантын улдуу их насны мөрд өнөөдөр өнгөн дээрээ уралдаж байна. Булган аймгийн Баян эгц сумын ундрахын хурдан хээрмэр гарсан цагаасаа сайхан дархинд уралдаад байгаа. Мөн одоо аршаан сумын үеж өнөр улдын хурдан халтсан мөр байгаа. Араас одоо сайхан шар хатан хүзүүштэй зээрдмөр ирээд нийлээ. Аран аймгийн Цэцэрлэг сумын Гамбалтын хөрөн гэдэг мөр одоо ирж ирээд нийлж харагдаж байна. 10 хэдэн мөрний хамгийн наадалд нь гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Аран аймгийн Цэцэрлэг сумын Гамбалтын хурдан хөрөн мөрөө аймаг сумар нутагт олон дөрүүлж харагдсан ийм одоо хурдан мөр байлаа. За түүний ард талд аршаан сумын үеж Ган зөргийн хурдан хар мөр одоо гараад ирсэн уршлаад байгаа. За өнгөн дээр нь бол одоо мөнгө цэгийн хурдан дүү хээрмөр түүний ард талдаар Булган аймгийн Баян эгц сумын ундрахын хээр гэсэн ийм одоо дөрвөн мөр одоо дэлгэснээ сайхан харагдаж байна. Ингээ Хөвсгөл аймгийн аршаан сумын Булган улмөрн спорт уяачны холбоо сумынхан засаг даргын дамгын газар болон малчид ард иргэд уяачны холбооныхон тэргүүлэгчтэй одоо хамтран зохион байгуулж бай. Аршаан нутгийн одоо аймгийн зүүн төсвийн хурдан мөрдийн уралдааны их насны мөрдийн уралдаан үнэхээр одоо үзүүштэй хэн сайхан болж за үзүүрийн одоо тасарсан гурван мөрний арын одоо дөрвөн мөрийг үзэгч та охиндээ сайхан харуулад байгаа. Араас одоо цэжнэтэй сайхан хар ногоон мөрөөс одоо орж ирсэн уршилдаа. Мөрөнгийн мөнхтрийн хурдан хармар байна. Энэ сая одоо Хөвсгөл аймгийн Мөрөн сумын мөнхтрийн хурдан хармар орж ирж байгаа. Тод улааншир хувцастай өгөхөдөө сайхан зээрдмөрөөс одоо нэлээд дээгүүрхэн гараад ирсэн уршилж байна. Энэ бол одоо Тариалан сумын Гамбаатарын хурдан ухаамартай тун адилхан мөр уршилдаа. За Хөвсгөл аймгийн Дүнэр сумын Очир сумын хурдан ногоомор орж ирсэн уршилж харагдаж байна. Их уул сумын үеж Баасан далайн хурдан халиумар гараад ирсэн бол Хөвсгөл аймгийн засаг дарга аймгийн алдарт үеж Гамбалтын хурдан хээрмөр одоо мөн гараад ирсэн. Ягаамөрнөөс одоо тэр тод улааншир хувцастай өгөхөдөө гараад ирсэн байна. Аршаан сумынхан бэрс ингээд наатан 5 удаа дөрүүлсэн. За Хөвсгөл аймгийн аршаан сумын Нармантгийн хурдан бурмөр Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Баяр Зүгтийн өнөг гадуу тэр ягаан зэжнэтэй гараад ирсэн уршилдаа. За энэ бурмөртэй нэг айлын өнөг гадуу аршаан сумын Батөргөлийн саарл гэж бас одоо хурдан саарл алдарга бай. Тэгээд за ингээд гарын мөрдүүд одоо ирчтэйхэн байгаа. Хамгийн наадлаар нь одоо мэдээ том хөвгөт унтсан цэнхэр хувцастай өгөхөдөө сайхан хүрэн мөр нэг одоо гараад ирсэн уршилж байгаа. 59 номертай марсан Хөвсгөл аймгийн аршаан сумын Болдогийн сартай хүрэн гэдэг мөр гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ наадамд мөн одоо өнгөрсөн жил улсын хөр цэнгэл наадамд морин соёлын харагдаад Өөрхөн аймаг зохион байгуулагдсан засгийн газрын баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн одоо харагдсан Хөвсгөл аймгийн аршаан сумын аймгийн алдарт бай. Цэрэн дөржин амар төвшингийн хурдан хээрмөр ус одоо
явагдсан байгаа. Дулаан хааны наадам төрүүлж давхруугаар өнөөдрийн наадамд одоо шандаж шалгаж байгаа. Энэ эдэн мөрнийхэн өнгөн дээр Хөвсгөл аймгийн Түнэл сумын Очир сумын хурдан ногоомор гараад ирсэн бол Хөвсгөл аймгийн Их сумын Баасан далайн хурдан халиумар түүний ард талдаар байгаа. За аймгийн засаг дарга Гамбалтын хурдан Хээрмөр Ягаамар хоёр нь хоёулаа босуудаа гараад ирсэн уршилж байгаа. За аймгийн алдарт үеж Тавсрынгийн Гамбалд одоо азарганы уралдаанд хурдан хөрөнгө азаргаан хайрагдсан. За ингээ мөрөнгийн мөнгөтрийн хурдан ар ногоомор хамгийн ард талд нь уршилж байгаа харагдаж байна. Энэ эдэн бөөмөрнийхэн өнгөн дээр Булган аймгийн Баян агц сумын Ундрахын хурдан Хээрмөр уршаад байгаа. За энэ нөгөө Батэрдний хурдан халдсамар үзүүр дөхөн уралдаж байгаа өнгөний эдэн мөрнөөсөө жоохон үлдсэн болоо да. Хөвсгөл аймгийн Арчаан сумын Батэрдний халдсамар 3 дээр хэвээрээ уршаад байгаа бол Нямдуржин цэсэрдний хурдан буурамар амын үзүүндээр за Дорн аймгийн Хөлбөмбөр сумын Янган адуу Хөвсгөл аймгийн Арчаан сумын Тамирын хурдан цагаамар бол одоо хөтөлсөн хэвээрээ. За бас л одоо дэлэн шишрэлсэн сайхан цагаамар өнөөдрийн наадамд гарсан цагаасаа ихэл сайхан хөтөлж уралдаад байгаа. Энэ бол одоо Хөвсгөл аймгийн Арчаан сумын Тамирын хурдан цагаан зоохормороо. Дорн аймгийн Хөлбөмбөр сум гэдэг бол одоо их насны мөр төрдөг ийм одоо сайхан нутаг байгаа. 21-р зуун гарсаар Монгол төрийн хөрс ингээд наадам завсаргуу 4 жил одоо хайрагдсан ганцхан их насны мөр бол одоо Дорн аймгийн Хөлбөмбөр сумын Ловсонгийн мөнгөт гэдэг хүний оног одоо тод мамлаа байж сумын өдрөнгийн уйгийн хурдан бор гэдэг мөрийг үзэгч та охин бол одоо надаар хэлүүлэхгүй сайн мэднэ. За ингээд тэр одоо хурдан бор мөрний оног нутаг бол Дорн аймгийн Хөлбөмбөр суманд тэнцсэн. Хөвсгөл аймгийн Арчаан сумын Тамирын хурдан цагаамар аймгийнхан зүүн бүсийн хурдан мөрний уралдааны их насны мөрийн уралдааныг хөтөлсөн хэвээрээ урьдчилаад байгаа. Сүхбаатар аймгийн Асгад сумын оног адуу Хөвсгөл аймгийн Арчаан сумын Нямдуржин цэсэрдний хурдан буурамар амын үзүүндээр Булган аймгийн Баян агц сумын Ундрахын хурдан Хээрмөр айргийн уралдаар гараад ирсэн байгаа. Айргийн дөрөвдөр гараад ирсэн Ухаамар бол одоо Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Гамбаатын хурдан Ухаамар гарч ирсэн байна. За айргийн давтар бол одоо Батэрдний хурдан хүрэн халдсамар уршилж байгаа. Булган Хөвсгөл аймгийн Арчаан сумын үеж Батэрдний хурдан хүрэн халдсамар айргийн давтар. За Булганы одоо Хээрмөр өнөөдрийн наадамд бас л одоо буйртай хурдан адуу гэдгийг батлаж гарсан цагаасаа ихэл сайхан дарахын оролдоод байгаа. Тарайлын Гамбаатын хурдан зээлмэр за бас л ер нь одоо аль дараан зайтай сайхан их насны мөр багч нэ 4 жил одоо их осоо дуухан эзтэй. За хойноос одоо нэгтгэн туулаад үзүүрийн 3 мөрний ард талдаар гараад ирсэн 4 дээр уршилж байгааг одоо үзэгчтэй охин гарч байна. За одоо харийнхаа мөрдүүдийг сайхан харуулнаа. Атсын удам хөндөгөөр Актмард нь уралдаг аргагүй одоо алдартан авиатнуудын өлгийн сайхан нутаг бол одоо энэ Хөвсгөл аймгийн Арчаан сум байгаа. За энэ бол одоо мөрөнгийн мөнгөтрийн хурдан ногоомор нь одоо дэлгэсний харагдаад багшиг байна. За халиумрны цаадлаар одоо хүрмөр орж ирлээ. Энэ бол одоо Хөвсгөл аймгийн Их сумын үеаж Батсүрэнгийн Наваадоржийн хурдан хүрмөр орж ирэх шиг боллоо. 2006 оны Тамирын нэшиг наадамд бол одоо Туулын Хээрмөрөн айрагдуулж байсан. За энэ бол одоо Даваадоржийн хурдан хүрмөрийн байгаа юм. Энэ наадлаар нь аймгийн засаг дарга Гамбалтын хурдан Хээрмөр орж ирлээ. За нөгөө Түнлийн Очир сумын хурдан ногоомор түүний цааталд нь уршилж байгаа. За Хөвсгөл аймгийн Их сумын аймгийн алдарт үеаж Батсүрэнгийн Наваадоржийн хурдан хүрмөр одоо тэр Түнлийн Очир сумын хурдан ногооморны ард тал дээр гараад ирсэн уршилж байгаа. За энэ хүрмөр бол одоо Хөвсгөл аймгийн Их суманд одоо овооны наадамд айрагчаад ирж байгаа. Ийм одоо хурдан мөр өнгөрсөн жил аймгийнхаа наадамд айргийн давд урлаа сумандан дөрөв мөгнөд урдалсан. За 2009 оны Очирваны хурд уралдаанд айрагдаж байсан Хөвсгөл аймгийн Их сумын Дэнзэнгийн их төрийн Итгэл дүрэн гэдэг азарганы төл ийм одоо хурдан мөр байлаа. Аймаг сумар нутагт одоо 20 гаруй айрагдаж төрүүлжээд байгаа. Ийм одоо хурдан мөр Очир сумын хурдан ногооморны цааталд нь одоо гарч ирсэн уршилж байгаа. За аймгийн засаг дарга Хөвсгөл аймгийн Мөрөн сумын аймгийн алдарт үеж Тавсрынгийн Гамбалтын хурдан Хээрмөр нь бол одоо өнгөн дээрээ сайхан гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Малын мөрөжөвгөө мөнгөн сүхийн одоо оногн адуу байгаа. За энэ хоёр мөрнийхэн өнгөн дээр Харан аймгийн цэцэрлэг сумын Гамбалтын хурдан хүрмөр гараад ирсэн уршилж байгаа. Хөвсгөл аймгийн Арчаан сумын Батэрдний хурдан халдсамар түүний ард талдаар гарч ирсэн сайхан уршилж байгаа. Их насны мөрд одоо дөнгөж сайхан эргээд л одоо зулдарсан байгаа. Аргагүй одоо очтойхон хурдан шуухан байгаа юм байна. За Булган аймгийн Баян агц сумын үеж Ундрахын хурдан Хээрмөрний ард тал дээр бол одоо Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Гамбаатын хурдан Ухаамар. За үзүүрийн 3 мөрөн дээр 2 мөрөн дээр одоо харамар ирээд нийлсэн байх чинь вэ. Хойноос одоо нэвтгэн туулсан байна да. Энэ бол одоо Хөвсгөл аймгийн Дарайлан сумын үеж Цэдэндөржийн хурдан харамараа. За энэ бол одоо Төв аймгийн Мөнгөн мөрчигийн оногн адуу байгаа Тамирын цагаан мөрний зөв талаар нь туулаад одоо бүтэн биеэрээ өнгөн дээрээ сайхан гараад ирлээ. За биерэн дүүхэн зүйлтэй жижигхэн харамар бол одоо өнөөдрийн наадамд аргагүй одоо замыг заажруулах нэ. Хойхноос одоо нэвтгэн туулсан байгаа. Энэ бол одоо 2016 онд Орхон аймаг зохион байгуулагдсан Засгийн газрын хангам бүсийн хурдан мөрдийн уралдаанд морин соёлын аман үзүүнд дурдсан ийм одоо хурдан мөрөө хязаалан үрэ Хөвсгөл аймгийнхаа шигшүүл хурдан мөрдийн уралдаанд аман үзүүнд дурдаад дэлтэй зэнгэрийн уралдаанд айргийн дөрөв дурдалж байсан. Соёлын үрэ одоо Эрдэнэтийн бүсийн уралдаанд аман үзүүлсэн Түнлийн бүсийн уралдаанд мөн одоо аман үзүүнд дурдалж байлаа. Аймгийнхаа нааданд айргийн урд дурдалж байсан. Хагчиг соёлын мөр одоо аймгийн нааданд аман үзүүнд дурдалж байсан. Өнгөрсөн жил Содон Марслангийн нааданд мөн одоо аман үзүүлсэн гээд энэ хар мөрөнд бол одоо амжилт ихвээ. За ер нь одоо
одоо хойноос гарч ирээд өнгөн дээр юм бол одоо гарч ирээд үүжирдгүү одоо ер нь зайн авдаг одоо үзүүрлүүгээ холддог мөр юм болтой юм аа. За тамирын цагаан мөр одоо гарсан цагаас их цагаан тархинд уралдаад байгаа. Одоо ам хүзүүндээ айр за айргийн ураг дээр бол одоо Хөвсгөл аймгийн Аршаан сумын Нямдэржин зүсэрдний хурдан буурдмар гараад ирсэн бол Булганы баян актын ундрахын хурдан хэрмэр айргийн дөрөв дээр байгаа. Хөвсгөл аймгийн дараадан сумын Гамбаатын хурдан хүрмөр за засаг дарган болтын хурдан хэрмэр мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Хөвсгөл аймгийн их уулсмын аймгийн алдарт байж Батцрангийн даваад орчийн хурдан хүрмөр байгаа. Энэ одоо Батэрдний хурдан алдсанмаар мөн одоо гарсан цагаас их тархинд урлаа. За араас одоо сайхан хүрмөр нэг орж ирлээ. Энэ бол одоо Аранга аймгийн Цэцэрлэг сумын Жамсрангийн хурдан хэрмэр орж ирсэн байна. За ард тал дээр нь Хөвсгөл аймгийн Түнэл сумын Очир сумын хурдан ногоомор орж ирсэн бол Хөвсгөл аймгийн их уулсмын уяаж Баасан далайн хурдан халиумөр байгаа. Хөвсгөл аймгийн Аршаан сумын Нармандахын цагаан гэж Сүхбаатар аймгийн Мөнхгаан сумын Баяр Зүгтийн унган хурдан цагаамар орж ирсэн. Ард тал дээр нь Засаг дарган болтын хурдан бормор орж ирсэн байгаа харагдаж байна. За энэ нөгөө наагур тархинд яваадсан хурдан хармар байна. Энэ Аршаан сумын яаж ган зургийн хурдан хармар юм байгаа. Цаад талд нь мөрөнгийн мөнгөтрийн хурдан хар ногоомор. За хамгийн цаад талд нь улаан амттай үгэд ахиа цаахан зэрлмөр нэг одоо орж ирсэн байна. Хөвсгөл аймгийн дараадан сумын Хишиг жаргалын хурдан хөрмөр орж иржээ. Азарганы уралдаанд хурдан хонгор азарган дархинд уралдаад байсан. За аймгийн Засаг дарга мөрөн сумын аймгийн алдарт Сав сүргийн амбалтын хурдан бормор нь одоо энэ ороод ирсэн уршилж байгаа. Бормор одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын Юнган адуу. За Аршаантын одоо Нармандахын хурдан бормор сумынхан мэрс ангал наадам 5 дөрүүлсэн юм одоо хурдан мороо аргагүй одоо энэ Аршаан нутагтаа дөдөөгүй аймагтан бол одоо дархлагдсан хурдан дүмэн эхүүдийн нэг нь бол одоо Хөвсгөл аймгийн Аршаан сумын Нармандахын хурдан бормор байгаа. Энэ Сүхбаатар аймгийн Мөнхгаан сумын Баяр Зүгтийн Юнган адуу. Энэ бормортой нэг айлын одоо Унган адуу Аршаан сумын Батөргөлийн заарлагдаг азаргыг үзэгч та бүхэн бас одоо сайн мэдэх бах. За Очир сумын хурдан хар ногоомор хойхоноос гарч ирээд үзүүрийн хэдмэрэн дээр нэг залгаад одоо үлдлээ. За энэ дөрвмөрнийх нь өнгөн дээр гарсан цагаас эхэлж өтөж оруулсан Хөвсгөл аймгийн Аршаан сумын Тамирын цагаамар байгаа. Түүний ард тал дээр Аранга аймгийн Цэцэрлэг сумын Гамбатын хурдан зээрмэр ахиад ард тал дээр нь хэрмэр ушлаад байгаа. Энэ хэрмэр бол одоо Аранга аймгийн Цэцэрлэг сумын Жамсрангийн хэрмэр хамгийн ард талд нь Батэрдний халдсанмар байна. Хөвсгөл аймгийн Аршаан сумын уяаж Батэрдний хурдан хүрэн халдсанмар Сүхбаатар аймгийн Мөнхгаан сумын Юнган адуу байгаа. За Цэцэрлэгийн хөрөмөрч өнөөдрийн наадам цээж дөхөн сайхан уралдаад байгаа да. Өнгөнийхөө хэдмэрэн дээр очиж байг газаргүй юм байна. За ард дээр нь одоо хүүхдэн уйдаад өршлүүлээ. Хэрмэр Аранга аймгийн Цэцэрлэг сумын Жамсрангийн хурдан хэрмэр. За Цэцэрлэгээс өнөөдрийн наадмыг одоо олон үеачаад зорж ирсэн байна. Булган аймгийн Баян агт болон Утаг өндөр сумаас Хөвсгөл аймгийн Тарайлан, Их уул, Тосон зэнгэл, Түнэл зэрэг сумдаас одоо үргэлжлэн ирсэн байна. За энэ хэдмэрнийх нь өнгөн дээр Булган аймгийн Баян агт сумын Ундрахын хурдан хэрмэр гарч ирсэн уршилж байгаад Сүхбаатар аймгийн Асгад сумын Юнган адуу, Хөвсгөл аймгийн Аршаан сумын Нямдэржин зүсэрдний хурдан буурлмар бас л одоо тархин зайхан зарлуулаад байгаа да. Хурдан мөр байна. За Ундрахын хэрмэр бол одоо буйртай адуу байна. За анхдаг шалтгаартнуу төрөн гардаг Булган хангаануудыг өнөө жил одоо Засын газрын хангаан бүсийн хурдан мөрдийн уралдааныг зохион байгуулна. 90 жилийн бууралд өгтэй ийм одоо сайхан нутгаа. За энэ хэрмэр бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхгаан сумын Малын мөрөвж байгаа мөнгөн сүхийн Юнган адуу, Хөвсгөл аймгийн Мөрөн сумын аймгийн алдарт Сав сүргийн амбалтын хурдан алдармөр. За энэ нөгөө Хөвсгөл аймгийн дараадан сумын уяаж Гамбаатын хурдан ухаа зээлмэр одоо энэ уршилж байгаа. За зээлмэр гарыг жоохон таргамсаг талдаа мордог байгаа да. За өнгөн дээр нь бол одоо Хөвсгөл аймгийн их уулсмын аймгийн алдарт яаж Батцрангийн даваад орчийн хурдан хүрмэр гараад ирсэн байгаа. За даваад орж үеачиг бол одоо Туулай хэрийн даваад орж гэдгээр нь одоо хоймор нутгийн амтгай сайн мэднэ. 2006 оны Тамирын нэншгийн наадмад одоо Туулай хэрмэрэн айрагдуулж ирсэн. Энэ хүрмэр нь одоо өнгөрсөн жил аймгийнхаа наадмад айргийн давдурлаа сумандан дөрүүлсэн ийм одоо хурдан мөр байгаа. 2009 оны Завхан аймгийн Тэлмэн сумын одоо хүрэн талын хөндөө зохион байгуулагдсан Очирвааны хор засгийн газрын бүсийн уралдаанд айр идэж ирсэн Хөвсгөл аймгийн их уулсмын Дэнзэнгийн инх төрийн Итгэл төрөн гэдэг азаргааныхын төлөв юм байна да. Аймаг сумар нутагт олон дөрүүлж харагдсан ийм одоо авраг хурдан адуу. За өнөө жил одоо их уулсманда овооны наадманд харагдсан давхар ягаар өнөөдөр энэ аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан шанд шалгаж газрын жижинд гарч ирэхэд үзүүрийн хөдөлмөрөнд одоо ороод ирсэн байгаа. За гурван мөрний дундад Хөвсгөл аймгийн дараадан сумын Гамбаатын хурдан ухаамар. За хамгийн ард талд нь бол одоо аймгийн засаг дарга Мөрөн сумын аймгийн алдарт Сав сүргийн амбалтын хурдан Халтармөр одоо гараад ирсэн уршилж байгаа. За өнөөдрийн энэ Хөвсгөл аймгийн Аршаан сумнаас зохион байгуулагдаж буй аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан аргагүй одоо өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж байна. Түрүүнд бас одоо ивентэд хамтран ажиллаж байгаа улсуудыг одоо үзэгч та бүхэндээ дуулгасан. За үргэлжлүүлэн одоо дуулгахад 3 дугаар угийн засаг дарга Бүрв Дөнзөнгийн мөнгө төвшин, 2 дугаар угийн уяаж Батбаярын мөнгөнөөс уяажтын холбооны тэргуулагч Нацгийн даваа жаргал, 5 дугаар угийн малчин Цэрэн билийн амар санаа, 5 дугаар угийн иргэн Гом сүрэнгийн Гэлэг Ёндан, бизнесмен Шарав дөржийн Лав дөрж, 2 дугаар угийн уяа Дамжин живийн Даваа чулуун, 4 дугаар угийн уяа Жигжил сүрэнгийн Ловсон Ширав нарын уяачд бас одоо хамтран ажиллаж байгаа гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгая. За ингээд ихэнсний мөрдийн уралдааны өнгөн дээр Хөвсгөл аймгийн дараадан сумын Тэдэн дөржийн хурдан алтрамаар гарч ирээд одоо захилсан. За хойноос одоо нэвтэлж ирээд үзүүрдэрэн гарч ирээд одоо цайн авдаг юм одоо хурдан мөр байна. Хөнгөн сэнсгэн одоо дагвалтай байгаа виндээ их гоё одоо уран гоё дагвалтай одоо байна. Жижигхэн хэрнээ газрыг авцтай ороодог мөр байна. Энэ бол одоо Төв аймгийн мөнгөн мөрчигийн одоо адуу гэж одоо нутгийн түмэн ярьд юм байна да. 2016 оны
байна. Засгийн газрын ханган бүсийн хурдан мордын уралдаанд морин соёолын ам үзүүн дуртасан тэр жилийн одоо түнжийн бүсийн уралдаанд ам үзүүн дуртаад аймагтан одоо айрагдсан Хавчигмөр аймгийнхаа нааданд мөн одоо айрагдсан өнгөрсөн жил Монгол улсын хүчит арслан Сэдвийн Содон дөржин Арслан цулын медалга нааданд ам үзүүн дуртасан байгаа. За хязгаарлан үрээ одоо хөвсгөлийн шигшүүл хурдан мордын уралдаанд 15 онд одоо айрагдж байсан ийм одоо хурдан түмэн нэг өнөөдөр энэ Аршаан цумын зохион байгуулагдж буй Ангин зүүн бүсийн хурдан мордын уралдаанд өнгөн дээрээ сайхан гарч ирж ирсэн байгаа. Хоёр чиг одоо мөнхөд солбиж одоо алсыг хараад байгаа. Хармар одоо хол явахмар байна. За ам үзүүн дээр Хөвсгөл аймгийн их улсмын ангин алдарт бияж Батцүрэнгийн даваад орчийн хурдан хүрмэр гараад ирсэн уршилж байгаа. Эцгэн засгийн газрын бүсийн уралдаанд айрагдж байсан Дэнзэнгийн инхтрийн итгэл түрэн гэдэг газар. За энэ хүрмэр өнгөрсөн жил аймгийнхаа нааданд айрагдсан Сумынхаа нааданд одоо түрүү мөнгөөр дурдсан байгаа. За энэ одоо хурдан мороо. За эзэн одоо ангин алдарт бияж Батцүрэнгийн даваад орж 2006 оны Тамирын нэншиг наадам. За Харан аймгийн Батцэнгэл сумын одоо тоглохын налд бол одоо туулын хэрмэрэн бас одоо айрагдуулж байсан ийм сайн уяж гэдгийг үзэгч та бүхэн мэддэг баг. За Хармар бол одоо ингээд нэг 2-3 өдөө хэмрээрээ та гарч ирээ сайхан уужирчсан байгаа. Ам үзүүн дээр нь одоо их уулын даваад орж хурдан өрмөр айргийн урав дээр ангийн засаг дараага ангийн алдарт бие Савсрынгийн гамбалтын хурдан хэрмэр орж ирлээ. Айргийн дөрөв дээр Хөвсгөл аймгийн дараадан сумын Гамбаатын хурдан Ухаан зэрдмэр одоо гараад ирсэн уршилж байгаа. За гамбалт алдартын хурдан хэрмэр хойхноос гарч ирсэн даа. За араас нөгөө өнгөрсөн жилийн улсын хэр зангал нааданд морин соёолын аригдаа засгийн газрын морин бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн аригдсан Дорн аймгийн Баян улсмын Чанман нал компани захирал аймгийн алдарт бие Жамцын Унган авто Аршаан цумын ангин алдарт бие Цэрэн-дөржин амар төвшингийн хурдан хэрмэр орж ирлээ. Дулаан хааны таглагын нааданд одоо Ванчин бацрууга хол мортой холбож ирээ түрүү мөнөд дурталчаад давхар ягаар оролдож байгаа ийм одоо хурдан мөр байгаа. За өнгөн дээр нь одоо засаг дараагийн болтын хурдан Ягаамар ороод ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Халзан сумын Унган авто за араас бол одоо өнгөрсөн жилийн ардын дэрийг хөрсөнгөл нааданд морин соёлын аригдаад Өвөрхөнгөн бүсэд аригдсан хурдан хөвчиг хэрмэр орж ирлээ. За хүрэммэрч одоо үзүүрлүүгээ таралдах юм бол одоо өнгөний хар морин дээр бараг одоо очиж уралдах юм бол Батцэнгэн даваад орж хурдан өрмөр за өнгөний хармар өнөөдөр аргагүй хурдан байгаамар байна. Хүүхэд нь гуйдсан. За ингээ хармар одоо засгийн газрын бүсийн уралдаанд морин соёлонд одоо ам үзүүнд дурдсан ийм одоо хурдан мороо хязгаарлан наснаас хойш одоо аймаг бүсийн уралдаанаас айрэг рүү алдаж үзээг байгаа. Энэ хурдан сайхан төмөнөг бол Хөвсгөл аймгийн дараадан сумын уяач Цэдэн-дөржин хурдан армароо. За ингээ Аршаан цумын зохион байгуулагдж буй аймгийн зүүн бүсийн хурдан мордын уралдааны их насны мордын уралдаанд төрүүлэн гэж төмөн болсныг байсгаж толмогны тургамжлоо өргүүлэхээр хурдан яваад байгаа мөчийг үзэгч та бүхэн харж байна. За ингээ аргагүй бас одоо довтой хадуу гэдгийг батал Тариалангийн Цэдэн-дөржин хурдан армар түмний ихийн алтан жолоо өргүүлээ. За иймэрхүү холдруулж байгаа юм байна. За Хармарч бас одоо хоймор нутгийн нэрийг олон том нааданд бас одоо суурайтуулах ийм одоо сайхан түмнэх байна. За ам хүзүүн Хөвсгөл аймгийн их улсмын ангин алдарт бияж Батцүрэнгийн даваад орчийн хурдан хүрмэр одоо хурдалаа өнгөрсөн жил аймагт харагдсан сумандан дөрүүлсэн мөр. За Хөвсгөл аймгийн морин сумын ангин алдарт бияж Савсрынгийн гамбалтын хурдан алтрамаар айргийн урд хурдалаа. Айргийн дөрөв Аршаан цумын ангин алдарт бияж Цэрэн-дөржин амар төвшингийн улсын нааданд харагдсан хурдан ярмар мөрөнгийн ангин алдарт бияж Савсрынгийн гамбалтын хурдан Ягаамар айргийн давд урдал засаг дарга гамбал их насны мөрдийн уралдаанаас 2 айраг хүртлээ. Адраг мөн одоо айрагдуулсан байгаа. За тархинд дурлаад байсан Тариалангийн гамбалтын хурдан Ухаамар арайхан айраг жадлгаа 6-д орж ирж байгаа харагдах юм да. 85 номертай марцсан энэ Ухаамар бол одоо хурдан мөр байна. Том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан. За өнөөдрийн нааданд харий жоохон тарган дуухан давтаад авчих шиг боллоо. Одоо харийнхаа нааданд бол одоо тэнцэж уралдах баг. За ингээ Тариалан сумын яаж гамбалтын хурдан Ухаамар 6. За 7-гийн мөр түнлийн очир сумын хурдан ногоомор 7 хурдаллаа. Нэг үлдмээр болоод эргээс игсэн байна. За Нармандхийн хурдан мөрмөр аргагүй хурдан мөрөө хойноос дуулсаар угаад 8-д орсон. Аршаантын Баттэрдний хурдан хүрэн халдсан мөр 9-д орлоо. Цэцэрлэгийн гамбалтын хурдан хүрмөр орж ирлээ. Тосон зэнглийн балдорчийн хэрмэр Тариалангийн ишиг жаргалын хурдан хүрмөр ундрахын хэрмэр сая одоо 12-3 багцаагаар орж ирлээ. Тархинд дурлаад Аран аймгийн Цэцэрлэг сумын Отгон бэрийн хурдан хонгормор орж ирж байна. Цэцэрлэг сумын Жамтрангийн хурдан хэрмэр мөн одоо сайхан тархинд орж ирлээ. Их уулын баасан далай хурдан халиумор орж ирж байна. Баянад сайхан байна. Их насны мөр 4-р давтай. За хэрмэрний удам өгшил ханах мөрөө. Оронд. За тэрийг нах сайн мэдхгүй. За хэрмэрний жилийн хэдэх үе вэ? Одоо 2 дахь давхар. Сая дулаан төрүүлчихэд энэ дээрээ 4 давхчлаа. За дараагийн нааданд хаана урдсан гэсэн. Одоо ер нь байгуу бол ууслд явъя гэсэн. Юу болох юм гэж байгаа. Уяа гарч байгаа болно даа. За баяр наадам зохион байгуулах. Баяр наадам сайхан болж байна. За. Баяр наадам зохион байгуулалт сайхан баяр болж байна. Миний хөрмөр их насны мөрөнд ам үзэл 2-т орлоо. За хөрмөрний удам өгшил хаанах мөрөө. Хөрмөрний удам өгшил миний өөрөө унган мөрөө. Хөрмөрний одоо энэ жилийн хэдэх үе вэ? Энэ жилийн 3 дахь үе. За өмнөх наадамд яаж уралдав? Анхан дулааны онд 22 байсан. Бажраа их удаа бажраа онд 3-т орсон.
Өнөөдөр 3 наадам даам үзүүлж байна. Яга мөрний удмагш Сүхбаатар халдсан. Хөшөлтөд адааг унгаад. За энэ жилийн хэд вэ нөө? Энэ жилийн 2 дахь тавхилаа. За одоо юу дараагийн наадамд хаана орлох гэсэн хэлтэй байна. За морь харж байгаа тэл болно да. Халтан морин болохдоор Сүхбаатар аймгийн Мөнханы малын бүрж мөнгө зөвхөн унгаад. Энэ жилийн хэд вэ нөө халтар морин нөө? Энэ жил 2 дахь тавхилаа сая их төрүүлчихэл. Төрүүлчээд гин дөрвөлчэл. За саяын дугаар болсон. За энэ хөө Хөвлөгөл аймгийн Аршаан сумын аймгийн алдарт яаж Цэрэн дөржин амар төвшин тэргуунтай Булган уул морин спорт уяжлын холбооноос гардан зохион байгуулж буй аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны их насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хөлбөмбөгийн шагналыг артуулан өгж өргөж байна. Тарайлан зэмийн яа Цэрэн дөржин хурдан автрамар төмний ихэн алтан жолоо өргүүлсэн. За энэ наадмыг ивент хэдэн хамтран ажиллаж байгаа Монны Чик контракт компани захирал амар жаргалын Батэрдэн одоо шагналыг артуулан өгж өргөж байгаа. За ам хурдан дурдсан их улсмын аймгийн алдарт яаж Бацрангийн даваа дөржин хурдан хүрэн мөрний бай шагналыг Хөвлөгөл аймгийн Аршаан сумын засаг дарга давгийн өнөр бол одоо артуулан өгж өргөлээ. 3 дурдсан мөрөн сумын аймгийн алдарт яаж Савсрангийн амболтын хурдан Халтар мөрний бай шагналыг Булган уул морин спорт уяжлын холбооны тэргүүлэгч гишүүн Батцхийн эдэр одоо артуулан өгж баяр хүргэлээ. За 4 дурдсан Аршаан сумын аймгийн алдарт яаж Цэрэн дөржин амар төвшингийн хурдан Фермерний бай шагналыг Булган уул морин спорт уяжлын холбооны тэргүүлэгч гишүүн Нацгийн даваа жаргал артуулан өгж баяр хүргэсэн бол Аяргийн 5 дурдсан мөрөн сумын аймгийн алдарт яаж Савсрангийн амболтын хурдан Ягаамрны бай шагналыг Булган уул морин спорт уяжлын холбооны тэргүүлэгч гишүүн Цэрэн дөржин Мэнд хоёр одоо артуулан өгж баяр хүргэлээ. За ингээд төрүүлж харагдсан хурдан үлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг артуулан өгж инхүү баяр хүргэлээ. Тарайлан сумаас их насны мөрдийн уралдааны түрүү мөгнөө бол одоо тодорлоо. Аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан энэ өдөр бол одоо өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж байна. Төмний их entertainment үзүүлж байна.
За уудан дэлгэр Монгол экономийн хоймор сайхан нутаг Хөвсгөл аймгийнхаа алтан босгонд нь оршдог Аршин сумнан зохион байгуулагдаж буй аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан хурдан соёлынгийн уралдаанаар үргэлжлэн өдөрт та бүхэнд өрж байна. Газар газрын хурдан шиндэ сөчгөрийн үрэн өнөөдрийн нааданд алтан доосон өрөөхөөр энэхүү одоо бүртгүүлээд гарааны зохиоор хөдөлсөн байна. За энэ наадмыг одоо ингэж сайхан одоо зохион байгуулахад ивэнэтэн хамтран ажилласан малчид ард иргэдийн одоо үргэлжлүүлэн үзэгч та бүхэнд бас танилцуулъя. 2 дугаар угийн малчин Дэмэд Яндангийн Мегмаржав, 2 дугаар угийн малчин Дарь Зүрэнгийн Мөнгөбат, 2 дугаар угийн аймгийн алдарт яаж Балдан дөржийн даваг, 2 дугаар угийн уяаж Инх тайвны Эрдэнэт аймгийн сайн малчин Санжаагийн дөржрөв, 4 дугаар угийн бизнесмен Содон дөржаагийн Батторж, за мөн одоо 4 дугаар угийн уяаж Сайн нурвын Эрдэнэ даваа. За уяачны холбооны дэргүүлэгч шишүү Наран Мандагийн Батэрдэн нарын одоо улсууд ивэнтэн одоо хамтран ажиллаж байгаа эрхэм биерийн пүр үзэнгэл гэж одоо уяачны холбооны дэргүүлэгч шишүүн байна. За мөн одоо Балдан дөржийн Ганс өх байна. За хоржидоо Хөвсгөл аймгийн Аршин сумнан зохион байгуулагдаж буй аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын системээр гарааныхаа 6-аас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. Цэнхэр зэжнэтэй засмал дэлтэй сайхан хонгор хошуулдад гарч ирж байгааг үзэгчтэй авсан харж байгаа. Энэ бол одоо энэ наадмыг ивэнтэн хамтран ажиллаж байгаа Money Chicken Trade компани зэрэг амар жаргалын Батэрдны хурдан хонгороо гараад ирсэн байна. За цаана талаар нь ахаад одоо азархан хонгороо гарч ирсэн бол энэ Аран аймгийн цэцэрлэг сумын Очирваны саарал гэдэг үрэ битүү ногоо нэмнэтэй гараад ирсэн байна. За ингээ хурдан соёлын системэртийн уралдааны өнгөндөр Хөвсгөл аймгийн Мөрөн сумын аймгийн алдарт яа Тавсрынгийн амбалтын хурдан азархан хонгороо гарч ирээд оршилжээ. За азарганы уралдаанд одоо наран зэстэй 2 сайхан хонгор азар гарч ирээд хөтлөөд байсан бол соёлын системэртийн уралдаанд мөн одоо 2 хонгороо гарч ирээд хөтөлсөн байна. За өнгөний азархан хонгороо бол одоо Хөвсгөл аймгийн Мөрөн сумын аймгийн алдарт яаж Тавсрынгийн амбалтын хурдан хонгороо. За энэ олон мөрөн соёлонгуудаас ингэж сугарч явахыг бодоход хонгор үрээ бол одоо аргагүй очтойхон байгаа үрээ байна. За ингээд Хөвсгөл аймгийн Мөрөн сумын аймгийн алдарт яаж Тавсрынгийн амбалтын хурдан азархан хонгор үрээ одоо нэлээд зэрэгхэн гарч ирээд хөтөлсөн бол араас одоо аймгийн алдарт яаж Аршин сумын Эрдэнэ зөвхөн хурдан хонгор халдсан үрээ орж ирлээ. Сүхбаатар аймгийн халдсан сумын Чимэд ламын унаган одоо зөвдлөлийн гүний онгорхой дээр өөсгөн дамгтай хууран толгойтой хонгор халдсан үрээ бол Аршин сумын яаж Эрдэнэ зөвхөн хурдан хонгор халдсан үрээ. За түүний ардал дээр одоо Money Chicken Trade компани зэрэг амар жаргалын Батэрдны хурдан хонгор үрээ гараад ирсэн Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын унаган одоо байгаа. За ингээ 3 хонгор одоо гарч ирээ сайхан хөтөлж байгаа юм биз дээ. За энэ одоо ацын уудан хөндийг одоо гуйлан мөлтөл нурдлах 3 сайхан хонгор соёлон гарч ирээд одоо хурдан соёлын системэртийн уралдааны хөтөлж байгааг одоо үзэгчтэй авах гарч байна. За ардал дээр нь бол одоо Хөвсгөл аймгийн Аршин сумын амар жаргалын Батэрдны хурдан хонгор үрээ. За өнгөн дээр нь Хөвсгөл аймгийн Аршин сумын Эрдэнэ зөвхөн хурдан хонгор халдсан үрээ гарч ирсэн. За хонгор халдсан үрээ Сүхбаатар аймгийн уяаж Чимэд лав гэдэг хүний одоо унаган одоо байна лээ. Сайхан уртлаг дуухан давлантай хууран дуухан толгойтой хурдан хонгор халдсан үрээ өнөөдрийн нааданд одоо 40 хурдан соёлонгоос одоо гараанаас эргээд одоо төд бодлого ам хүчин дээр гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин бол одоо толтон харж байна. За энэ дэлгэсний харагдаж байгаа хонгор бол одоо соёлон дөнгөж ирэнгүүд хөтлөө гарч ирсэн амар жаргалын Батэрдны хурдан хонгор ээ. За араас бол одоо Архан аймгийн цэцэрлэг сумын Чулуу тугийн уяаж Очирваны хурдан саар дээр гарч ирсэн байна. Архан аймгийн цэцэрлэг сумын Очирваны хурдан саар дээр энэ бол одоо орхон жигийн унаган адуу гэсэн байгаа. Биерэн дүүхэн сүлтэй сайхан саар дээр бол одоо бас л морд иргээд үсэр дүүхэн сайхан гарч ирж байна. Энэ бол одоо Архан аймгийн цэцэрлэг сумын уяаж Очирваны хурдан саар дээр. За ингээд Аршин сумтай хил залгаа оршдог Арын хангаан нутгийн цэцэрлэг сумаас бол одоо өнөөдрийн нааданд олон уяачид бас одоо хүрэлцэн ирсэн байна. Ингээ Очирваны хурдан саар дээр хурдан соёлын системэртийн уралдааны аяаргийн дөрөв дээр гараад ирсэн уршилж байгааг одоо үзэгчтэй охин харж байгаа. За уяачдын холбооны дэргүүлэгч шишүүн Бат Сүхийн эдэр уяачдын холбооны дэргүүлэгч шишүүн Хүрв сүрэнгийн төмөр очоор за мөн одоо дэргүүлэгч шишүүн Алтан уйгийн оюун сүрэн дэргүүлэгч шишүүн Нямдөржин Эрдэнэ зог дэргүүлэгч шишүүн Мегмарын Мөнхцээ нарын улсуудаас одоо энэ наадмыг бас одоо ивэнтэн хамтран ажиллаж байгаа гэдгийг үзэгчтэй охиндаа энэ дэшрэмд болгоё. За ер нь одоо энэ Хөвсгөл аймгийн Аршин сумын олон сайхан малчид ард иргэд за ер нь одоо Аршин нутгаар угуулсан хүн болгон бас одоо энэ сайхан уралдаанаа бол одоо ингэж сайхан зохион байгуулахад гар үе сэтгэл зүрхэн бас одоо зориулан хамтран ажилласан. За ингээд Очирваны хурдан саар дээр бол одоо хонгор үрэн дээр залгаж ирлээ. Money Chicken компани захирал амар жаргалын Батэрдны хурдан морин хонгор үрэн дээр Аран аймгийн цэцэрлэг сумын уяаж Очирваны хурдан саар дээр одоо залгаж байгааг үзэгчтэй охин харж байна. За ингээд үзүүрийн 2 хонгор үрээ бол одоо нэлээд зэрэгхэн гараадсан байгаа. 3 4 дээр яваад 2 үрийг одоо үзэгчтэй охин харж байна. За мөн одоо энэ дэшрэн үзэгчтэй охиндээ ивэнтэн хамтран ажилласан улсуудыг үргэлжлүүлэн танилцуулъя. За булган улмарын спорт уяачдын холбооны дэргүүлэгч шишүүн Мөнх жаргалын бэлэг дэмрэл за холбооны дэргүүлэгч шишүүн Сэрэн дөржийн Мэнд баяр за мөн одоо дэргүүлэгч шишүүн Тэсцгийн Анх баяр за дэргүүлэгч шишүүн Гал удрахын Даваа дөрж үрийн Отхон Баатар 5 дугаар үгийн уяаж Дашчигагийн Даваажөв Чимэд дөржийн Инх бол Цагаачингийн Баяр тогтох Үрээдийн Мөнх бод иргэдийн төлөөлөгчдийн урдын Викторийн Даваа сүрэн Дөржин Баатар нарын улсууд мөн одоо хамтран ажилласан. За ингээд хурдан соёлын системэртийн уралдааны үзүүрийн үрээнүүд дээр одоо үзэгчтэй охин сайхан харуулъя. За энэ бол одоо Хөвсгөл аймгийн Аршин сумын уяаж Эрдэнэ зөвхөн хурдан хонгор халдсан үрээ. Сүхбаатар аймгийн халдсан сумын
Чимэд ламын унаган одоо за халдсан нутгийн унаган одоо ер нь одоо зүүн талд Сүхбаатар аймгаас одоо энэ Хөвсгөл аймгийн Харшаан сумын уяачид одоо олон сайхан хурд залсан юм байна. Энэ дурлаж байгаа мордууд ихэнх нь одоо Сүхбаатар зүгийн унаган атуунууд байгаа болтой байна. За өөрийн одоо нутгийн унаган атуунууд дээр зүүн талаас одоо цус сэлбэж энэ нутгийнхаа унаган хурд нь гадуугаас одоо гаргаж авахын төлөө хоёргоо сэтгэлээр одоо зүтгэж байгаа аймгийн алдарт тэрэн дэржин амар төвшин дэргүүнтэй булган улмрын спорт уяачдын холбоо энэ наадмыг ингэж сайхан одоо зохион байгуулж байна. Ингээ хурдан соёлын насны мөрдийн уралдааны өнгөн дээр Хөвсгөл аймгийн мөрөн сумын аймгийн алдарт тав сүргийн амбалтын хордон азраган хонгороо хөтөлсөн өрөө цагаан хонгороо гарч ирээ сайхан цайвилсан. За аймгийн алдарт тав сүргийн амбалд одоо азраг хайрагдуулсан их насны мөрдийн уралдаанд хээрмөр хайрагдуулсан бормор хайрагдуулсан. За соёлын хонгороо бас л одоо сайхан зам зааж уралдаад байгаа да. Аргагүй одоо энэ Харшаан нутгийн алтан дэвжээр дээр одоо сайхан наадаж хурдан хурд хүлэг мөрд нь одоо хайрагдаж төрүүлж байна. За ингээ азраган хонгороо бол одоо хурдан соёлын насны мөрдийн уралдааныг гарсан цагаас эхэл сайхан хөтөллөө. Аймгийн засаг дарга мөрөн сумын аймгийн алдарт тав сүргийн амбалд хотгойдын хурд уралдаанд халдсан дааг төрүүлж байсан. За нэгэн үе бол одоо лидерийн амбалт гэдэг нэрээр нь үзэгчтэй охин бол одоо сайн мэддэг байгаа. За араас нь бол одоо Хөвсгөл аймгийн Харшаан сумын Эрдэнэ зүгтийн хонгор халдсан үрээ. За Харан аймгийн цэцэрлэг сумын Очирвааны хурдан саар дүрэ мөн гараад ирсэн уршилж байгаа Монны чигэн компани зэрэг амар жаргалын Батэрдны хонгор үрээ. Араас одоо сайхан хүрэн үрээ орж ирсэн байна. Харан аймгийн цэцэрлэг сумын Баян мөнхийн хурдан хүрэн үрээ ороод ирсэн байгаа харагдлаа. За энэ хоёр үрээний хамгийн ард талд нь засмал дэлтэй сайхан хул хээр үрээний гарч ирсэн байна. Энэ бол одоо Хөвсгөл аймгийн мөрөн сумын Бямб зүгтийн хурдан хул үрээ гарч ирсэн байна. Энэ гурван үрээний хамгийн наадалдан сайхан алаг үрээ гараад ирсэн Хөвсгөл аймгийн Харшаан сумын Баасан Баттын хурдан алаг үрээ гарч ирсэн байна. Цаа талд нь цагаан цамцтай үгээтэй хар үрээ Хөвсгөл аймгийн алаг Эрдэнэ сумын уяаж Эрдэнэ нутгийн хурдан хар үрээ гараад ирсэн байгаа болтой байна. За цаа талд нь ахиад одоо сайхан хар үрээ гараад ирсэн азраган дэлтэй сайхан хар үрээ гараад ирсэн энэ Харшаан сумын Цэгмэдийн хурдан хар үрээ байна. Дунд талд нь яваад цагаан цамцтай үгээтэй хар үрээ бол одоо Хөвсгөл аймгийн алаг Эрдэнэ сумын Эрдэнэ нутгийн хурдан хар үрээ. За мөн одоо Хөвсгөл аймгийн Харшаан сумын Баасан Баттын хурдан халиун алаг үрээ гараад ирсэн бол энэ дэлгэсний харагдаж байгаа засмал дэлтэй сайхан хул хээр үрээ Хөвсгөл аймгийн мөрөн сумын уяаж Бямб зүгтийн хурдан хул үрээ гарч ирсэн уршиллаа. За арын үрээнүүд одоо хоороноос эрчтэйгэн орж ирсэн шар онцтой хүүхэдтэй сайхан халдсан үрээнийг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ бол одоо Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Инквери хурдан халдсан үрээ байна. Мөн одоо Дарайлан сумын аймгийн алдарт уяаж Балжин нэмийн нэмсрэн хоёр халдсан үрээ мордуулсан тэр нэг нь л одоо саад талд нь гараад ирсэн байна. Тэр нөгөө тэлмэн халдсан гэдэг нь арай биш байгаа да. Савхны тэлмний үсгийн уралдаанд дааг төрүүлж ирсэн халдсан үрээ байх хэрэгтэй байгаа юм. За ямар ч сан одоо Дарайлангийн аймгийн алдарт уяаж Балжин нэмийн нэмсрэнгийн яндараас мордсон халдсан үрээ орж ирсэн бол Дарайлангийн Инквери хурдан халдсан үрээ. За өнгөн дээр нь сайхан цагаан шараг үрээ улаан шараг үрээ гарч ирсэн байна. 97 номертой мордсон Дарайлан сумын уяаж Баян мөнхийн хурдан шараг үрээ гарч ирсэн байна. Дунд талд нь одоо улаан шар зээлнэтэй сайхан хүрэн үрээ одоо өршлээд байгаа. За энэ хул хээр үрээ бол одоо Хөвсгөл аймгийн Дарайлан сумын алдарт уяаж Мягмар сүрэнгийн хурдан хул үрээ гарч ирсэн байна. Дорн аймгийн хурдан одоо өнгөрсөн жил аймгийнхаа нааданд ам хүзүүнд дурдсан. За Хөвсгөл аймгийн Дарайлан сумын уяаж даваа нэмийн төвшин жаргал одоо уяа салгагийн даруулдаг ийм одоо хурдан үрээ өнөөдрийн наадмын соёлын насны мөрдийн уралдааны үзүүрийн хиттэй залгасан байна. За энэ бол одоо гарсан цагаас ихэд сайхан дархинд дурлсан амар жаргалын Батэрдны хурдан хонгор байна дээр араас бол одоо шараг үрээ ирээд нийллээ. Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Баян мөнхийн хурдан шараг үрээ. Энэ хамгийн наадаар нь Дарайлан сумын Инквери хурдан халдсан үрээ урьдчилаад байгаа. За Дарайлангийн хэдэн үрээнүүд хойноос одоо тарлаатайгаар орж ирсэн биз дээ. Тэр цаад талд нь яваад байгаа цээжнэтэй улаан шарвцтай өгөхөд азраган хул үрээ бол одоо өнгөрсөн жил аймгийнхаа нааданд ам хүзүүнд дурдж байсан. Даваа нэмийн төвшин жаргал гэдэг залуу уяа салгыг даруулдаг Хөвсгөл аймгийн Дарайлан сумын алдарт уяаж Мягмар сүрэнгийн хурдан хул үрээ. Дорн аймгийн өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байгаа. За өнгөн дээр нь яваад байгаа морин дэлтэй сайхан шараг үрээ бол Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Баян мөнхийн хурдан шараг үрээ. За засмал дэлтэй шараг үрээ гэж ярих нь одоо зүйтэй баг. За ингээ хурдан соёлын насны мөрдийн уралдааны өнгөний одоо тасарсан хоёр хонгор байна. Ард дээр одоо тарлаатай яваад байгаа Дарайлангийн хэдэн үрээг одоо үзэгчтэй охин дарлан гарч байна. За ингээ Хөвсгөл аймгийн Дарайлан сумын байж Баян мөнхийн хурдан шараг үрээ энэ хэдэн үрээнийхээ өнгөн дээр гараад ирсэн бол Дарайлан сумын алдарт байж Мягмар сүрэнгийн хурдан хул үрээ одоо буруудлаар нь дуулаа. За Хөвсгөл аймгийн Дарайлан сум Монгол улсын додмондоо байж Гордоогийн дэржрүү Монгол улсын алдарт байж Дондуын Бадрах нарын дэргөөтэй олон сайн уяачууд бол одоо Дарайлан нутгаас сүрэн гарсан байдаг. За сүүлхэн үедээ бол одоо аймгийн алдарт байж Танин сүрэнгийн ариун наран аймгийн алдарт байж Бадрахын амбаяр аймгийн алдарт уяаж Сэддийн Дамдын бүрүүгээд одоо олон сайн уяачдыг одоо Дарайлан нутгаас нэрлэж болно. За ингээд Дорнод аймгийн унаган одоо өнгөрсөн жил Хөвсгөл аймгийн баяр цангал нааданд ам хүзүүнд дурдсан даваа нэмийн төвчин жаргалын үеж орлуулдаг Хөвсгөл аймгийн Дарайлан сумын алдарт уяаж Мягмар сүрэнгийн хурдан азраган хул үрээ одоо уршилж орлох нэ. Газрын хэлэнд бол одоо хурдан соёлынгийн уралдаан нэгэнд гарсан байгаа. За энэ нөгөө Аран аймгийн цэцэрлэг сумын Очирвааны хурдан саар дүрээ гарч ирсэн. Бээрэн дүүхэн зуртай сайхан саар дүрээ. Энэ бол одоо орхон жигийн унаган атуу гэсэн баха. Саар дүрээ бол одоо гарсан цагаас ихэд сайхан
сайхан дарахын дуралдаад байгаа. Өнгөний 2 хонгороо өнөөдрийн наадам нэлээд зэрэгхэн болсон 3 дээр бол одоо хийн дээр сайхан урьдчилаад байгаа. За саарлаараа арай жоохон тийм айжуухан дуухан болцсон байгаа харагдж байна. Цаанаас нь бол одоо хуулуураа нэлээд тоосон нөрөөтэйгөө урьдчилаад байгаа. Тариалан сумын алдарт байж Мягмар сүрэнгийн хурдан хуулуураа. За мөн ард тал дээр нь одоо Тариалан сумын уяаж Баянмөнхийн хурдан шарга хүрээ гараад ирсэн байна. За хээр алаг хүрээ нэг орж ирсэн байна. Энэ алаг хүрээ бол одоо Харан аймгийн цэцэрлэг сумын Чулуутугийн уяаж Төвшин зэгийн хурдан хээр алаг хүрээ орж ирсэн байна. Мөн одоо Харан аймгийн цэцэрлэг сумын Чулуутугийн уяаж Баянмөнхийн хурдан хүрэн хүрээ наад талд нь гараад ирсэн уршилж байна. Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын юнаг гадуу. За цаадлынхан Чулуутугийн уяаж Төвшин зэгийн хурдан хээр алаг хүрээ бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын аймгийн алдарт уяаж Амгалан баатын юнаг гадуу өнгөрсөн жил одоо цэцэрлэг сумынхаа бээр нааданд айргийн урд урдалж байсан ийм одоо хурдан хүрээ байгаа. За морин алаг хүрээ Адраган зэвдөө хоёр удаа гараад ирсэн. Хоёулаа Харан аймгийн цэцэрлэг сумын Чулуутугаас өнөөдрийн наадмыг одоо зорж ирсэн байна. За наадлынхан Адраган хөрөн хүрээ бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын юнаг гадуу Харан аймгийн цэцэрлэг сумын Чулуутугийн уяаж Баянмөнхийн хурдан хөрөн хүрээ. Цаадлынхан морин алаг хүрээ бол одоо Харан аймгийн цэцэрлэг сумын Чулуутугийн уяаж Төвсөн зээгийн хурдан хээр алаг хүрээ. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын аймгийн алдарт уяаж Амгалан баатын юнаг гадуу өнгөрсөн жил сумандан харагдсан. За Сэцэн аймгийн ёс төсийн өшөөний унган хурдан алаг хүрээ араас одоо дуулаад айргийн урд дээр гараад ирсэн юм байна. За дөрөв дээр бол одоо ахаа сайхан Адраган хөрөн хүрээ гарч ирсэн. За цэцэрлэгийнхэн одоо тээшин сайхан зарлуулад байсан соёолонгийн уралдаанаас харин одоо айрыг амсгад ойрхон байна да. За хөтөлж уралдаад байсан ангин алдарт байж Лавсрынгийн амбалтын урдан хонгор одоо жоохон цалаанаар өнгөтэй болоо ивсэн баг чинь вэ. Арай жоохон хойдлаараа нарийнхан дуу мартсан байсан да. Хоолны жоохон автаа гарсан юм болоо. За ингээд өнгөн дөрөн бол одоо хуурандлаготой хурдан хонгор халдсан үрээ одоо гарч сайхан уужирчээ. Энэ бол одоо Хөвсгөл аймгийн арчаан сумын уяаж Эрдэнэ зөвхөн хурдан хонгор халдсан үрээ. Сүхбаатар аймгийн халдсан сумын Чимэт ламын юнаг гадуу зөвдлийнхэн үний онхорхой дээр өөсгөн намхтай одоо байна шүү. За ингээд хурдан хонгор халдсан үрээ бол одоо арчаан сумын зохион байгуулагдаж байна. Аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын насны мөрдийн уралдааныг нэлээд одоо сэрэгхэн сайхан гарч ирээ хөдөллөө. Өнөө жилийн одоо 3 дахь дагвар яг гэсэн байхаа төмөр улаан суманд очиж одоо 10 гаргаж хурдлж аваад уулдаж байсан. За мөн одоо нэг овооны нааданд дахиад нэг 10-ын багцаагаар хурдалсан 3 дахь дагвар ян дээр аргагүй тэнцэх юм болоо да. Ханамал уяатай хатам нумрын соёлын гэдэг нь хаан газрын наадмыг дийлж уралж байдаг да. Энэ хонгор халдсан ч одоо аргагүй сайхан ихнэсний мөр гарч ирмээр ийцтэй ийм одоо мөр байна. Сая ихнэсний мөр нэг 3 урт гэж юм одоо байдаг юм лээ. За доогууран одоо 50% алдтайхан байгаа. За ер нь одоо урдны тэргүүн шинжин толгой доонж гэж одоо ярьдаг сайхан ном одоо хууран толгойтой хурдан хонгор халдсан соёлын өнөөдрийн наадмыг одоо хөтөлсөн яваарай. Харан аймгийн цэцэрлэг сумын Баянмөнхийн хурдан Адраган хөрөн хүрээ ам үзүүн дээр Харан аймгийн цэцэрлэг сумын уяаж Төвшин зээгийн хурдан хээр алаг хүрээ бол одоо айргийн урав дээр байгаа. Адраган зээл дээр өнөөдрийн наадманд араас гарч ирсэн очтойхон байгаа хүрээ байна да. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын юнаг гадуу цаадлаар нь өнгөрсөн жил сумандан айргийн урав дурдсан Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын аймгийн алдарт уяаж Амгалан баатын юнаг гадуу Харан аймгийн цэцэрлэг сумын Чулуутугийн уяаж Төвшин зээгийн хурдан хээр алаг хүрээ ам үзүүрөө шургалаа. За ингээд цэцэрлэгийн 2 хүрээ бол одоо ингээд ам үзүү айргийн 3 дээр одоо сайхан урьдчилаад байгаа. За цэцэрлэгийн сумаас одоо хурдан Адрагны уралдаанд бас одоо сайхан зарлуулаад байгаа. Батнымын хурдан хонгор халдсан Адраг айргийн архнаар уралдсан. Игнасны мөрдийн уралдаанд Гамбалтын хурдан зээлмөр тархинд уралдаж аваад мөн одоо 78-ын багтаагаар уралдсан байгаа. За ингээд соёлын насны мөрдийн уралдаанд бол одоо Очирваны хурдан саар дээр тархинд уралдаж байгаа хойшилсан бол араас нь одоо Төвсөн зээгийн хурдан алаг үрээ Баянмөнхийн хөрөн үрээ 2 одоо залгасан байна. За газар чигтэй байгаа, газар татуургатай байгаа. За үнэхээр бас одоо гоёхонтой наадам гэдэг бол одоо арчаан сумын зохион байгуулагдаж байна. Зохион байгуулалтын хувьд одоо ярих юмгүй сайхан наадам болж байна. Машин дэрэг одоо дагуулахгүй байна. Морныхон замыг одоо тусгайлан засаад машин дэргийг бол одоо их холоор дагуулсан байгаа. За дагуулгатан бол одоо цөөхөн дооны машин дагуулсан. За үнэхээр бас одоо үлгэр жишээ сайхан наадмыг энэ арчаан сумын уяажтын холбоо засаг даргын хамгийн газар малчид ард иргэдтэйгээ инхүү одоо хамтран зохион байгуулж байна. Хаа газрын наадам бас одоо энэ Аршаантын аймгийн зүүн бүсийн урдан мөрдийн уралдаан шиг ингэж сайхан зохион байгуулдаг боловч бас л ээдэмэн сайхан да. За ингээ хурдан соёлын насны мөрдийн уралдааны 4 дээр гараад ирсэн үрээг одоо үзэгчтэй хаан харж байгаа. За энэ бол одоо өнгөрсөн жил Хөвсгөл аймгийнхан барьсан ингээд наадам ам үзүүн дурдсан. Хөвсгөл аймгийн Тариалан сумын алдарт уяаж Мягмар сүрэнгийн хурдан хол ураа даваа нэмийн Төвшин жаргал гэдэг уяаж бол одоо энэ хол урааны уяа салгыг нь тааруулдаг. Дорн аймгийн өгшөртэй ийм одоо хурдан ураа байна. За Адраган хол ураа бол одоо араас айжуухан шиг төнсөөр байгаа. Өнөөдрийн наадамд айргийн дөрөв дээр гарч ирсэн одоо уршилж байгааг үзэгчтэй хаан харж байгаа. За цэцэрлэгийн хөрөн үрээгч одоо залгаадаа байгаа. За зөв талаар нь дуулаад одоо өнгөн дээр гарч ирсэн. Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын Баянмөнхийн хурдан хөрөн урааны зөв талаар нь дуулаад одоо 3 руу орж ирсэн. За ахаад одоо цэцэрлэг сумын Төвшин зээгийн хурдан алаг үрээн дээр одоо залгах нэ. За алаг үрээ бол одоо ер нь нэлээд тийм одоо урт дуухан жацтай үрээ байгаа харагдаж байна. За бас л одоо сайхан босоо дуухан ихнес тиймэр гарч ирэх нэ. За сэрвээ залгаа их сайхантай үрээ байгаа харагдаж байна. Араас одоо хул үрээ бол одоо за ер нь одоо тун зугуухан дөөсөөр байгаа л одоо 3 дараа гарч ирсэн дээ. Араас ингэж гарч ирсэн сайхан очийг нь одоо хадгалаад айргийг бол одоо хадгалах хэрэгтэй. За айргаас одоо хасагдахгүй баха. За ингээд тэг 5 номертэй марцсан
хонгор халдсан үрээ бол өнөөдөр аймгийнхаа зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны соёлын насны мөрдийн уралдаанд төрүүлж ирнэ ураг одоо шийдэж байгаа юм болоо да. Энэ бол Хөвсгөл аймгийн арчаан сумын үеач Эрдэнэ зөвхөн хурдан хонгор халдсан үрээ. За соёлын насны мөр гэдэг бол одоо хамгийн хурдтай, хамгийн хямртай, тоосонд нь орсон тэр жилийн хямрыг бүтэн сэргээдгээ гэж одоо хүлэг Эрдэнэ мөрөнд дээдлэн зарсан мордон заяат хямрлаг юм бол одоо дээдлэн шүтдэг ийм одоо сайхан нас эр хүний хямрын жигдэг гэж одоо бэлэгшээ шүтдэг нас бол одоо хурдан соёлынгийн уралдаан байгаа. За ингээд зөвдлийн үеийн онгорхой дээр одоо өөсгөн намхтай энэ одоо хурдан хонгор соёлын өнөөдрийг хөрц ингээд наадамд аргагүй ус одоо хурдан байгаа байна. 3 дахь давхар үеийн үрээ ингэндээ. За ингээд давхар үеийндан бол одоо тэнцэж уралдаж байгаа энэ сайхан хурдан нөмнөг бол Хөвсгөл аймгийн арчаан сумын үеач Эрдэнэ зөвхөн хурдан хонгор халдсан үрээ. За ингээд азарганы уралдааны түрүү магнаа бол одоо Хөвсгөл аймгийн Тусан Сэнгэл сумаас тодорсон Игнасны мөрдийн уралдааны түрүү магнаа Тариалан сумаас тодорсон. За арчаанчууд одоо нутгийнхаа даван дээр соёлынгийнхаа дөрөв хүртэх нь бол одоо нэгэн тодорхой шиг боллоо. Хонгор халдсан соёлон бол одоо хойноос 미лийн одоо сэрэгэн талсан байгаа. За ингээд өнгөн дээрээ сайхан гарч ирээд уужирчихсан байгааг одоо үзэгчтэй харсан гарч байна. За энэ хонгор үе бол харахгүй одоо хурдан байгаа үрээ байна. Хөвсгөл аймгийн арчаан сум. За хуучин бол одоо сайн уян аймгийн мэрэгэн үний хөшөө сэлэн мөрний сав газар дөршдөг ийм одоо сайхан нутаг байгаа. Атсын уудлам хөндөй дөрөө зэнкэр нуур дулаан хан уул гэдэг одоо энэ нутаг бол одоо байгаль дүүхийн үсгэсэн мөрдөнд тогтсон энэ одоо сайхан нутаг зохион байгуулагдаж буй аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын насны мөр уранд орж ирэхэд Хөвсгөл аймгийн арчаан сумын Эрдэнэ зөвхөн хурдан хонгор халдсан үрээ төрүүлэн ирж төмөн олныг байсгаж тодмогны торгон жолоо өргүүллээ. За түрүүн одоо хар мөр нэг одоо иймэрхүү зайтай төрүүлж байсан соёлын хонгор халдсан мөр ахаад одоо хол сайхан төрүүллээ. За харан аймгийн цэцэрлэг сумын чулуутгийн үе төвшин заягийн хурдан хэр алаг үрээ ам үзүү өнгөрсөн жил аймагтан ам үзүүнд дурдалсан даваанмын төвшин жаргалыг өж ордуулдаг Тариалангийн мигмар сурангийн хурдан газарган хол үрээ айргийн урд дурдаллаа. Харан аймгийн цэцэрлэг сумын чулуутгийн үе баян мөнхийн хурдан өрөн үрээ айргийн дөрөв дурдаллаа. За айргийн давд Хөвсгөл аймгийн мөрөн сумын үеач бям цогтын хурдан хол үрээ орж ирж байна. За аршаантын баасан батын хурдан халуун алаг үрээ 6 дээр орж ирж байгаа одоо үзэгчтэй орон харж байна. За ингээд Хөвсгөл аймгийн мөрөн сумын үеач бям цогтын хурдан хол үрээ айргийн давд дурдалсан бол Хөвсгөл аймгийн арчаан сумын үеач баасан батын хурдан халуун алаг үрээ 6 дурдаллаа. За тархин дурлаад байсан Аран аймгийн цэцэрлэг сумын Очрооны хурдан саар дурын 14 номертой мөрдөж өнөөдөр арайхан харагдаж чадлаго 7 хурдан орж ирж байгаа одоо үзэгчтэй орон харж байна. За араас дулаад байсан Хөвсгөл аймгийн Тариалан сумын Баян мөнхийн хурдан шаргуураа 97 номертой мөрдсөн өнөөдөр 8 дурдаллаа. За 9 сарын үрээнүүдийг ахаад бүгдээрээ хамтдаа харъя. За их хуу сумын үе лав өдрөчийн хурдан мөрөөрэ 9-д орж ирж байгаа одоо үзэгчтэй орон харж байна. За ахаа дараагийн үрээнүүд Аршаан сумын Цэгмэдийн хурдан харуулаа, Алаг Эрдэнэ сумын Эрдэнэ нутгийн хурдан харуулаа мөн одоо орж ирлээ. За хоёр харуулаа бол одоо холбоотой орж ирсэн. Алаг Эрдэнэ сум бол одоо аймагтан бас одоо хурдаараа нэгэн үе ноёлдог байсан. Ийм одоо сайхан нутаг байгаа. За энэ орж ирж байгаа сайхан ухаан үрээ бол одоо их хуу сумын үеаш Нямдаваагийн хурдан хонгор үрээ орж ирж байгаа харагдаж байна. За энэхүү хурдан соёлын насны мөрдийн уралдаан хөргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж өнгөний 10 соёлын бараанд орлоо. Төмбаярын бэлгээр гэдэг юм байна. За хонгор халдсан мөрний одоо энэ жилийн хэд дахь үе вэ? Өмнө яаж уралдаж байсан бэ? 3 дахь давхар үе. За. Бетон мөрний уралдаанд 6 жил байсан. Тэгээд сая нэг төмөрүүлэгт нэг наадамд уралдаж 10 гараад ирсэн. Тэгээд одоо ингээл болчихсон да. Хөвсгөл аймгийн Аршаан сумын 4-р үеийн уяач Эрдэнэ зөвхөн юм байна. Өнөөдөр хонгор халдсан үрийг хол сайхан төрүүлсэн сэтгэл өндөр байна. За хонгор халдсан үрээ нь бол Сүхбаатар аймгийн халдсан сумын Чимэд лам гэж үний унгаа доо. За хонгор халдсан үрээ өмнө наадамтай яаж уралдаж? Энэ битүү үрээ. Манай дүү тэр Чимэд лам гэж манай дүүд бэлгийн төгсөн байгаа. За тийм. Үрээнийхээ унгаа эзэнт нь баярлалаа хэлье. За наадмын зохион байгуулалт. Наадмын зохион байгуулалт маш сайхан болж байна. Өндөр зохион байгуулалтаа. Тэгээ мундаг зохион байгуулалтаа сайхан наадам болж байна. Арангаа цэцэрлэг сумын чулуутгийн төвшин зай гэж юм байна. Алаг мөрний удам өгшил хаан мөрөө. Манай алаг мөр маань одоо үрээ маань Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын аймгийн алдарт байж Амгаланбаатар гэдэг хүний оноод байна байгаа. Алаг мөрний одоо энэ жилийн хэд дахь наадам нь өмнө яаж уралдаж байсан бэ? Алаг үрээ маань одоо энэ өмнө 2 оны байрт уралдсан. Нэг нь хайргийн даваар орж, нэг 10 гарч ирсэн байгаа. Тэгээ нодлон суманда 3-аар төгссөн. Тэгээ яг багсаа оны наадамд нэг хэд орсон.
Ярангаа үзүүлсэн чулуутгагийн иргэн байна. Энэ ирээд 3-т орсон дахь баяртай байна. Ирээд. Хүрэн үрээний одоо удам угшил хаана хүрээ? Удам Сүхбаатарын мөнх хаасан бай. Бас гаралтай. Миний дүү ташныг гэдэг залуу авчирч өгсөн надад. Тийм үстэй. Тэгээ ирээд би энэ жил юунд аваан тууруу ороод энд ирж нэг энд дээр орж байна. За дараагийн наадамд одоо ер нь хаана уралдана гэсэн төлөвтэй. За тэрийгээч мэдээгүй л яа. Төлөв байна. Би өвсгөл аймаг Тарилан сумын алдар мэгмэсэр гэж юм. Хол өрөөний удам угшил хаана хүрээ? Энэ дорн төгсөлтэй хүрээ. Хол өрөөний өмнөх наадамд ер нь яаж уралдаж байсан? Нодлон Язааланд аймгийн ам уу. Өвсгөл аймгийн ам. Тий. Багсаагийн дорж исэн. За энэ Хөвсгөл аймгийн Аршаан сумнаа зохион байгуулагдж буй аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлынгийн уралдаанд төрүүлж харагдсан хөтөлбөрийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж байна. За түрүү мөнөд хурдалсан Аршаан сумын үеаж Эрдэнэ зөвхөн хурдан хонгор халдсан хүрээний байшагааны энэ наадмыг одоо Ардэн зохион байгуулж буй Аршаан сумын Булган уул мөрөн спорт уяштын холбооны дэргэн аймгийн алдартай Тэрэн дөржийн амар төвшин одоо гартуулан өгж өргөж байна. За азарганы уралдаанд 10 алтар азаргаа ам үзүүнд уралдуулсан их насны мөрдийн уралдаанд хурдан хэрмөрөн айргийн дөрөв уралдуулсан амар төвшин үеаж бол одоо хурдан соёлынгийн уралдаанд түрүү мөнөд хурдалсан Эрдэнэ зөвхөн хонгор халдсан хүрээний шагналыг гартуулан өгж өргөж байна. Ам үзүүнд Архан аймгийн цэцэрлэг сумын төвшин зээгийн хурдан хээр алдаг үрээ хурдалдаа. За шагналыг одоо Булган уул мөрөн спорт уяштын холбооны дэргүүлэг гишүүн мөнгө насан гартуулан өгж өргөж аваад 3 дуртасан Тарилан сумын алдарт байж Мянгмасрынгийн хурдан уул үрээний байшагаанд 3 дугаар багийн засаг дарга Пүрэв Дэмзэнгийн мөнгө төвшин одоо гартуулан өгж өргөж байна. 4 дуртасан Архан аймгийн цэцэрлэг сумын уяаж за Баян мөнхийн хурдан Хүрэн үрээний байшагаанд 1-р багийн засаг дарга Төрбатын Баттулга гартуулан өгж өргөж байгаа бол за Айргийн дав дуртасан Мөрөн сумын уяаж Бямц цогцын хурдан уул үрээний байшагаанд Булган уул мөрөн спорт уяштын холбооны дэргүүлэг гишүүн Гомсрынгийн Гэлэг яндан одоо гартуулан өгж өргөлээ. За энэ Хөвсгөл аймгийн Аршаан сумнаа зохион байгуулагдсан аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж өнөөдрийн хоёр цэнгэл наадмын төрүүлж харагдсан хурдан соёлонгуудын алтар цолыг нь дуудаж шагналыг гартуулан өгж өргөлээ. Түмний их entertainment үзүүлж байна. Дэлхийн номер 1 зураг тим брэнд Samsung-ийн 43 инчийн телевизорыг өдөрт 1500 төгрөг. Эхний 50 хэрэглэгчид Oishi брендийн ухаалаг чанарч бэлгэлээ. Samsung-ийн албан ёсны борлуулагч PC Mall. PC Mall
Монгол эх орныхоо онгон байгалийн зэрлэг цэцэгсийн шимээр өрн дорны дэвшилтэт технологиг хослуулан үлэмж төгөлдөр бүсгүй танд зориулсан бүтээв. Талын цэцэгсээс таны арьсан. Bosch брэнд. Хотол олноороо сайхан надараа. Капитрон банк. Хөгжилтэй аялал компани. Улаанууд. Этгэлт хамт. Манжуураас эхлээд хайлаар Бээжин, Утайгүнбү, Таиланд, Вьетнам, Хайнан, Дубай, энэтхэг гэх мэт олон чиглэлд аялал зохион байгуулдаг. Хөгжилтэй аялал компани таны аяллаа этгэлт дотны түнш байж чадна. Монгол улсын үндэсний урлагийн их театр үзүүлж байна. Та монгол хүн олвол таны зүрх сэтгэл зайлшгүй нэг зүйлээр догдлон бахархах ёстой. Энэ бол үндэсний урлаг. Үндэсний урлагаас бид өөрсдийгөө хэн байсны, хэн байгаагаа, хэн байх ёстой гурван цаг үеийн мэдэрч чаддаг. Энэ урлаг маань өнгөгүйгээр, тайлбаргүйгээр зүрхэнд ойр хүрдэг. Бидний төв, бидний ёс заншил, бидний оюун сэтгэлгээ шингэсэн үндэсний урлагаан үнэлэн цэгнэж өргөн хандуулцгаая. Монгол түмний нэрийн хуудас болсон үндэсний урлагийн тоглолтоон гадаад дотоодын бүх хүнд зориулан тоглож эхэллээ. Амьдрал хэмээх их талайн усхныг сөрөн үргэлжлэх мөн таны завгүй амьдралын хэм маяг тохируулан тав духыг эрхэмлэн бүтээв. Атмор агшин зүрийн ус халагч. За аршин сумнан зохион байгуулагдаж буй аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан, дээд дөрвөн насны хурдан мөрдийн уралдаанаас гадна за эрэлээ дээд насны мөрдийг бол одоо тусад нь одоо зохион байгуулж уралдууллаа. За ингээд эрэлээ дээд насны мөрдийн уралдааны үзүүрийн уран үрээ. За наад талд нь гараад ирсэн сайхан цагаан үрээ бол одоо Булган аймгийн Худаг өндөр сумын Ганзаргийн хурдан цагаан үрээ гараад ирсэн уршилж байгаад за өнгөн дээр нь бол одоо Монгол улсын тод мандаа байж Ванзрагчин бэлэг Дамбирлын Танзан намхтай сайхан хуулраа гараад ирсэн Хөвсгөл аймгийн цагаан уул сумын Отхон Мэмбий хурдан хуулраа. Ам хүзүүн дээр нь Ягаан зэлмийн нэтэй сайхан хэрвээ гараад ирсэн. Энэ бол одоо Булган аймгийн Худаг өндөр сумын өн улдын хурдан хэрвээ гараад ирсэн байна. За араас одоо тэр цаадлаар нь 3 руу орж ирж байгаа сайхан галтар үрээ бол одоо Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Отхон Мэрийн Батбаярын хурдан галтар үрээ орж ирлээ. Дорн аймгийн цагаан уул сумын аймгийн алдарт байж Хүнсэнгийн ганчуулууны унган намхтай хурдан галтар үрээ бол одоо ингээд Айргийн 3 дээр ороод ирсэн Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Отхон Мэрийн Батбаярын хурдан галтар үрээ байгаа юм. За ам хүзүүн дээр нь бол одоо Монгол улсын тод мандаа байж Ванзрагчин бэлэг Дамбирлын унган намхтай Хөвсгөл аймгийн цагаан уул сумын Отхон Мэмбий хурдан хуулраа. За өнгөн дээр сайхан хэрвээ гараад ирсэн Булган аймгийн Худаг өндөр сумын өн улдын хурдан хэрвээ Худаг өндөр сумын аймгийн алдарт бай Цогтбаатар гэдэг хүний одоо унган адуу юм байна лээ. За ингээд үзүүрийн уран үрээ бол одоо арийнхаа үрээнүүдээс нэлээд сэрэгтэн тасарсан байгаа. Ар дээр одоо шар утастай үгээтэй сайхан хээр үрээ орж ирсэн. Энэ бол одоо Монгол улсын тод мандаа Амдаржаагийн ононгийн онгон Бундан намхтай Хөвсгөл аймгийн мөрөн сумын Мөнхтрийн хурдан хээр үрээ орж ирсэн байна. За Мөнхтрийн хурдан хээр үрээний ард талаар бараан утастай үгээтэй хээр үрээ орж ирсэн. Энэ бол одоо Хөвсгөл аймгийн Дарайлан сумын аймгийн алдарт бай Сэддийн нэмдэн мөрвийн хөвж урлуулж байгаа Говь Алтай аймгийн Дарайлан сумын нийслэлийн алдарт бай Сэротын нэргүй баатарын унган адуу Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Баян мөнхийн хурдан өсгий цагаан хээр үрээ орж ирлээ. Ахаад ард талд нь сайхан зээр дээр ороод ирсэн Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Лавсрангийн хурдан зээр дээр орж ирсэн байна. Булганы Худаг өндрийн Ганзаргийн хурдан цагаан үрээ өнөөдрийн наад нь одоо өнгөн сайхан гарч ирээд үлдээж байгаа харагдаж байна. За энэ одоо дундалд нь яваад байгаа хээр үрээ бол одоо Хөвсгөл аймгийн Дарайлан сумын аймгийн алдарт бай Сэддийн нэмдэн мөрөв одоо хөвж урлуулж байгаа. Тариалангийн Баян мөнхийн хурдан өсгий цагаан хээр үрээ байгаа. За хийн дээр яваад байгаа тэр сүүлний волком мөрдсөн ногоон хувцастай үгээтэй сайхан хээр үрээ бол одоо ононгоо унган намхтай үрээ байна лээ. Энэ Хөвсгөл аймгийн мөрөн сумын Мөнхтрийн хурдан хээр үрээ байгаамаа. За ингээд өнгөлж уралдаад
багтаад байсан Булган аймгийн Хутаг өндөр сумын өн ултын хурдан хайруу хайргийн 3 дээр за Хөвсгөл аймгийн Цагаан улсмын Отхон Мэмбийн хурдан улрын ам хөзүүн дээр за Өнгөн дээр бол одоо Дорн аймгийн Цагаан улсмын аймгийн алдарт яаж Хүнсэнгийн ан чулууны унаган апуу Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Отхон Мэрийн Батбаярын хурдан халтар үрээ одоо хөдөлж эхэллээ. За халтар үрээ бол одоо ингээд Аршаан сумын зохион байгуулагдаж буй аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны Эрлий дээд нүслийн мөрдийн уралдааныг өнгөлөө сайхан гараад ирсэн байгааг үзэгч та бүхэн харж байна. За ягаан зэжнэтэй хэрвээ бол одоо Булган аймгийн Хутаг өндөр сумын аймгийн алдарт яаж Цогтбаатарын унаган апуу Хутаг өндөр сумын өн ултын хурдан хэрвээ дунд талд нь бол одоо Хөвсгөл аймгийн Цагаан улсмын Отхон Мэмбийн хурдан хулрын одоо гараад ирсэн уншиж байгааг үзэгч та бүхэн харж байгаа. За ингээд Эрлий дээд нүслийн мөрдийн уралдааныг бол одоо тусдан сайхан одоо зохион байгууллаа. Эрлийс Монголыг одоо сайхан ялгаж уруулдууллаа. Энэ хоёр зингэл наадам бол одоо олон түмний сэтгэл санаанд нийцсэн үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж ингээд дээд уран насны хурдан мөрдийн уралдааны дараагаар Эрлий дээд нүслийн мөрдийн уралдаан шамд шалгаж байгаа хөлгүүд одоо гарааныхаа зурхаагаас эргээд газрын талыг бол одоо нэгэн дөнгөрсөн байгаа. За араас одоо хэрвээ орж ирсэн. Хөвсгөл аймгийн Дарайлан сумын аймгийн алдарт яаж Сэддийн нэмнэн бүргүй юуж орлуулж байгаа. За Говьалт аймгийн Дарайлан сумын нийслэлийн алдарт яаж Сэродын нэргүй баатын унаган апуу Дарайлан сумын Баян мөнхийн хурдан өсгий цагаан хэрвээ орж ирсэн. За араас одоо ахаад хэрвээ одоо залгасан байгаа. За энэ бол одоо нөгөө ононгой унаган апуу мөнхтрийн хурдан хэрвээ байна. Хамгийн ард талд нь сайхан азарган зэвдрээ одоо урьдчилаад байгаа. Энэ бол одоо Хөвсгөл аймгийн Дарайлан сумын яаж Тавсрынгийн хурдан зэвдрээ орж ирсэн. За Тавсрынгийн зэвдрээ хамгийн ард талд нь байгаа. За наад талд нь бол одоо зөвдлийнхаа одоо шампны бүдүү өгний дээхэн талд нь одоо бундан намгатай сайхан хэрвээ байгаа. Энэ бол одоо Төв аймгийн Сэргэлэн сумын угуул Монгол улсын тодмандаа байж Монгол улсын авиат малчин Дамдарчаагийн унангийн одоо унаган апуу байна. Бүрэн сумын үеж мөнхтрийн хурдан хэрвээ. За Булган аймгийн Хутаг өндөр сумын өн ултын хурдан хэрвээ өнөөдрийн наадад нь өнгөлж байгаа одоо жаахан хөл саармаар харагдаж байна. Цаа талд нь бол одоо Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Лавсрынгийн хурдан зэвдрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За ингээд Хөвсгөл аймгийн Аршаан сумын засаг даргын намын газар за мөн одоо аймгийн алдарт яаж Цэрэн дөржийн амар төвшин дэргүүтэй болон уул мөрөн спорт уяжлын холбоо болон түүний тэргүүлэгч шууд малчид ард эргээд за мөн одоо энэ тариалан нутгаар өгүүлсэн бизнесмэнүүд гээд олон сайхан хүмүүсийн хүч хөдөлмөрөөр өнөөдрийн хоёр цэнгэл наадам өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж ардын төрийн хоёр цэнгэл наадмын жаргалтын дэлгэрээ илгуу эгшгэлж Монгол төрийн хоёр цэнгэл наадмын босгон дээр энэ одоо өргөн дэлгэр сайхан наадмыг Хөвсгөл нутгийн түмэн аймгийнхаа зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааныг Аршаан суманд амжилттай сайхан зохион байгуулж байгаа нэ. За ингээд Эрлийс дээд нүслийн мөрдийн уралдааны 4 төв дээр яваад байгаа 2 үрэг харуулж байгаа. За энэ бол одоо мөрөнгийн мөнхтрийн хурдан хэрвээ их насны мөрдийн уралдаанд тухай мөрөнгийн мөнхтрийн хурдан хармар гэж одоо сайхан үзүүрийн хэдмэрний ард талаар цэжнэтэй хармар гарч иж уралдаж байгаа хойшилж явах шиг байсан юм байна. За ингээд Сэродын нэргүй Баатар хурандагийн унаган одоо Дарайлан сумын аймгийн алдарт Сэддийн нэмнэн мөрөв юуж урлуулж байгаа Баян мөнхийн өсгий цагаан хэрвээ урьдчилах нэ. За Сэддийн нэмнэн мөрөв гэж одоо Дарайлан сумын бас л одоо толгой сайн уяжтын нэг нь бол одоо яахан аргагүй мөн байгаа. За түүний ард тал дээр одоо Төв аймгийн Лүн сумын угуул Монгол улсын тодмандаа байж хөдөө аж ахуйн доктор Банзрагчийн бэлэг Дэмбэрлийн унаган апуу Хөвсгөл аймгийн Цагаан улсмын Отхон Мэмбийн хурдан азарган хол үрээ одоо гараад ирсэн байгаа. За өнгөний халтар хэрвэж өнөөдрийн наадамд одоо ер нь нэлээд зэрэг юм аа. Тоосон нөрөөтэйгэн байгаа. За хурамстын хурдан хөлгийн дуурайн дөрвөгөнтэй өргөн дэлгэр сайхан наадам бол одоо энэ нутагт одоо амжилттай сайхан зохион байгуулагдаж өнөөдрийн хөл цэнгэл наадмын Эрлий дээд нүслийн мөрдийн уралдааны өнгөн дээр Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Отхон Мэрийн Батбаярын хурдан халтар үрээ одоо хөдөлсөн аваарай. За энэ бол одоо Дорн аймгийн Цагаан улсмын аймгийн алдарт байж Хүнсэнгийн ан чулууны унаган апуу. За Хүнсэнгийн ан чулууны унаган хурдан зээл засраг бол одоо сүүлийн үед улс улсын наадам одоо тогтмол айргад төрүүлж байгаа үзэгч та бүхэн бол одоо сайн мэднэ. Монгол улсын тодмолтой Туан юуны ган нөмрийн чин зэргийн хурдан сүүн зээлддэг азрагыг бол одоо үзэгч та бүхэн бол аргагүй сайн мэднэ. За ингээд тэр одоо хурдан зээл азрагтай нэг айлын унаган апуу хурдан алтар азрагын хоймор нутгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны Эрлий дээд нүслийн мөрдийн уралдааны хөтөлсөөр одоо ингээд газрын цэежинд гарч ирсэн байгаа үзэгч та бүхэн харж байна. За Хөвсгөл аймгийн Аршаанчууд одоо улсынхаа их хурц цэнгэл наадмын босгон дээр аймгийнхаа зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааныг энэ өнөхөө одоо өргөн дэлгэр сайхан зохион байгууллаа. За Хөвсгөл аймгийн Аршаан сум далайн дэвшнөөс 1200 м одоо өндөр дөрвөгдсөн их газрын одоо сэрүүн уур амьсгалтай уул ус гүвээ толгод үхий одоо хангай тал дээр зохиолсон ийм одоо сайхан нутаг байна. Энэ нутгаас одоо улсын болоо хөдөлмөрийн баатар бол одоо долоо дөрөн гарсан байдаг алдартан авиатнуудын өлгий сайхан нутаг байгаа. Буурал үхийг өгүүлсэн хоймор нутгийн хэмэртэй ард буян гიშгэн 18 улсан мэрэгэн үний домог төрсөн. Энэ бол Хөвсгөл аймгийн Аршаан сум байгаа. Авцын удам хөндөд дөрөө цэмтгэр нор дулаан хан уулгаад байгаль дүүхийн үзэсгэлэн бүрдэн тогтсон энэ сайхан нутаг зохион байгуулагдаж буй аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны Эрлий дээд нүслийн мөрдийн уралдааны өнгөний халтар өнөөдрийн наадамд бол одоо түрүүлж одоо нэгэн төгөөцлээ. Хөвсгөл аймгийн Дарайлан сумын яаж Отхон Мэрийн Батбаярын хурдан халтар энхүү аймгийнхаа зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны Эрлий дээд нүслийн мөрдийн уралдаан түрүүлэн ирж түмэн хөднийг өсгөж тодмогны турган жилөө өргүүлэхээр хурдлан яваа турган мөчийг үзэгч та харж байгаа. За ингээд Түмний студийн уран бүтээл чамд олон Монголын
үндэсний эх орон телевизтэй хамтран Хөвсгөл аймгийн арчаан сумын зохион байгуулагдаж буй аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааныг ийхүү одоо бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлж за эрэлээд эднэсний мөрдийн уралдаан Тарайлангийн Батбигрийн хурдан алтараараа тарлаатайгаа сайхан дөрүүллээ. За ам үзүүл мөн одоо Хөвсгөл аймгийн Тарайлан сумын Баян мөнхийн хурдан хэрвэг Тарайлан сумын аймгийн алдарт Сэддийн нэмнэн бүрүү үеж хурлуулан ам үзүүнд орлуулж байна. Говьалт аймгийн Тарайлан сумын Сэрүүдийн нэргүй баатарын одоо онгон адуу за нэргүй баатар хурандагийн онгон одоо хурдан хэр азар ам үзүүнд орлуулсан бол бэлэгдэмрэл додмонлагийн онгон адуу цагаан уулсмын үеж Отгон мэмби хурдан хуулурвэ айргийн урд хурдаллаа. Булган аймгийн утаг өндөр сумын өн ултын хурдан хэрвэ айргийн дөрөв хурдаллаа. Айргийн давд мөрөнгийн мөнхтрийн хурдан хэрвэ Тарайлангийн дав зургийн хурдан зэвдрэ 6 хурдаллаа. Хөвсгөл аймгийн Тарайлан сумын яриад Батбаяр Отгон маягийн Батбаяр гэдэг юм байна. Дорнотын цагаа Үнсэнгийн анч болон гэдэг сайхан залуу байдгийн тэрний нэргүй баатар хурандаагаар дамжиж ирсэн. Ойлтаа. За өмнөх энэ жилийн хэдэх уу яа нэ? Энэ жил анхных та. Өмнө ямар наадамд уралдаж байсан? Нэг аймаг сумын нэг 4-5 дөрвөөсөө. Танартай ойлтаа. Улсын бүсэд нэг 10 баатар 2-3 баатар. Би Булган аймгийн Дүгэндэр сумын гач өнөө болдог юм байна. Булган аймгийн алдарч бас Цогт Баатар гэдэг юм нэ. Унгатуу наадж байна. За. Хол өрөөний хэр өрөөний энэ жилийн хэдэх наадам байна. Анхных наадам. Өмнө ер нь багнасандаа яаж уралдаж байна? Ер нь тэнд орж бүсэд ганц нэг юмд орсон. Би Хөвсгөл аймгийн Тарайлан сумын Сэддийн нандин мөрөө гэдэг юм байна. За хэр өрөөний удам мөч хаан хүрээ. Энэ хаттын юуны Эдийн засгийн ангид ажилладаг Нэргүй Баатар Хурандаа гэж хүний Нэргүй Баатар гэж хүний тамхтай тийм унгаа одоо дааганд нь аваад тэрнээсээ хойш манай нэг хураа дүү маань аваад тэрнээс хойш дааган цагаас нь энэ адоныг идэлж хэрэглэх ууж цаах би өдөө хүртэр харж анд зохицуулж ууж цааж яваа та. За энэхүү Буудам дэлгэр Монгол эх орны өмнө алтан сайхан хоймор нутаг болсон Хөвсгөл түмэн аймгийнхаа зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааныг Аршаан суманд амжилттай сайхан зохион байгуулж Аршаан сумын аймгийн алдарт Цэрэн дөржин амар төвшин тэргүүтэй Булган уул мөрөн спорт уяжлын холбоо засаг даргын тамгын газар малчаа дайр дэргэтэйгээ хамтран энэхүү уралдаанаа өргөн дэлгэр сайхан зохион байгуулж эрэлээд эднэсний мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуутахад бэлэн болжээ. За Хөвсгөл аймгийн Тарайлан сумын үеж Отгон мэрийн Батбаярын хурдан алтар адраг өнөөдрийн хөрс ингээл наадмын эрэлээд эднэсний мөрдийн уралдаанд түрүү өмнө дурдаллаа. Ам үзэн Хөвсгөл аймгийн Тарайлан сумын аймгийн алдарт Сэддийн нэмнэн мөрөв явж хурлуулсан Баян мөнхийн хурдан алтараа хурлуулсан бол Хөвсгөл аймгийн цагаан уулсмын үеж Отгон мэмби хурдан хуулураа айргийн урд дурдаж Булган аймгийн утаг өндөр сумын өн ултын хурдан хэрвээ айргийн дөрөв дурдаж Хөвсгөл аймгийн мөрөн сумын мөнхтрийн хурдан хэр азраг айргийн дав додоод урдлан уйсан эзэн унсан гүгэд наадамчин олноон байсаглаа. За ингээд түрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг додож шагналыг хардуулан өгж бариулагдаа. За энэ өдөр одоо аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаантай зэрэгцүүлээд хүчит өхийн барилдаан бас одоо зохион байгуулагдсан хүчит өхийн барилдаан төрүүлж үзүүлсэн болон шөвгөрсөн бөхчүүдэд энэхүү шагналыг хардуулан өгж бариулжээ. За ингээд өнөөдөр бас телевиз үзэгчид та бүхэнд энэ өдрийн мэндийг өргөн төвшөөлье. За Хөвсгөл аймгийн зүүн бүсийн одоо хурдан мөрдийн уралдаан бол өнөөдөр бас Аршаан суманд зохион байгуулагдаж байна. Энэ уралдаан маань бол бас Сэлэн бүс буюу зүүн бүс гэж явдаг 6 сумыг хамарсан ийм одоо бас ээлжид зохион байгуулдаг юм уралдаан байгаа. Аймгийн одоо чанартай зохион байгуулагддаг. Энэ жил бол бас одоо дээд 3 насны аман дээр нь одоо эрлиз дээд насны гэсэн одоо 4 насны ангиллаар Аршаан суманд хурдан мөрдийн уралдаан бол зохион байгуулагдаж зохион байгуулалтын хувьд бол одоо засгийн тамгын газар булгуул уяачдын холбоо хамтарч бас зохион байгуулж өнөөдөр уралдсан морд маань хурдан уралдаанч хүүхдүүд маань бас цоос хэрэглэн байж өнөөдөр бас элдв басал авааргүй сайхан зохион байгуулагдлаа. Наадамд оролцож байгаа уяачид наадамчид маань соёлтой байж энэ наадмыг хүндэтгэж бас ингэж оролцож байгаад бол баяртай байна. Бас ингэж хүндэтгэ оролцож бид бүхний зүгээс одоо зохион байгуулалтын хувьд бол гарааны төхөөрөмж хийгээд тэр уралдааны замыг одоо тусгаарлах энийг бол бас тодорхой хэмжээнд бид нар зохион байгуулалтын дээд хэмжээ зохион байгуулалт нэлээд хичээлээ. Ингээс зохион байгуулалтаа оролцсон нийт наадамчдаа бас баярлалаа гэж хэлье. Тэгээд энэ жил бас энэ наадам зохион байгуулалт бол хамгийн гол нь хур бороо бас зөншлөг ногоо цагаа байдаг. Энэ оны хувьд одоо Аршаан сум бас сайхан хангалтлагын хураа хайрлсан зөншлөгийн хувьд бол бас харьцангуй сайхан эм зүүн байна. Тэгээд ер нь бол малчин төмөн энэ малтайгаа харьцаж өнөөдөр морин спортыг хөгжүүлж байгаа уяачдын хувьд бол ногоо чухал. Тэгэхээр энэ бол бас сайхан дэлгэр зүүн
энэ наадмыг зохион байгуулж бол баяртай. Ингээд нийт малчд маань, уяачд маань бол бас энэ жил сайхан наадах байх гэж ингэж ойлгож байна. Ногоон задсан морьтой өнөөдөр бол бас наадмын бол одоо чимээ ойртцсан энэ үед бол уяачдтай бол морио сайхан уй цойж уралдуулж энэ Монгол түмний уламжлуулсан энэ морин спортыг хөгжүүлэх үүсэлт бол бас хичээн зүтгэж наадамдаа соёлтой оролцож орж аваад бол баяртай байна. Ингээд бүгдэнд нь бас ирж байгаа наадамд амжилтыг хүсье да. За энэ хөрхөм үзэгчтэй охиндоо Төмний студийн уран бүтээлч хамт олон Хөвсгөл аймгийн Аршин сумнан зохион байгуулагдсан Хөвсгөл аймгийн зүүн бүсгийн хурдан уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Аршинд нутгийн ажилсаг малч хөдөлмөрцөн олныг адууны ус оцоо хэмэр өнөд ивэх болтугай.